За өнөөдөр манай нэвтрүүлэг дуу хийх гэж байна. Ялта. Ихтэри ус сонцонтой юм ирнэ. Мантун буудсны ус. Мантун буудсны нэрээр алдарсан Мишка ирэх гэж байна. Мишэл. Тэгээ Мишэл өнөөдөр Жэрик гэж гаргахгүй хаяана. Би тэрнээс сайж байна. Алаа болох үед. Би би наймаа дургуй байсан гэсэн. Таймер Мишка өөрөө залгасан байхгүй надруу. Сайн байна хаа. Одоо Жэрик гусах цаг боллоо. Гусах цаг боллоо. Тэгээ надруу ирсэн байхгүй. Ага яасан гэсэн чи. Одоо Мишка жинхэнэ алаа ачиг. Суулта яасан юм бэ? За яг зүгээр нүүр ама маяга таяасан. Болцсон. Болцсон уу? За одоо суусуу. За туусуу. Ингээч шүү дээ. Сонсоодсэн чи яасан гинэ? Юу өгнөө? Жэрил ч аваад гэсэн. Би юу ч хийлээгүй. Тэгээ Жэрик алаач. Алаач. За мэлээч. Алаач шүү. Тэгээд гоё. За өнөөдөр манай нэвтрүүлэгт хөөхөн жижигхэн нэрээ алдартай жижигээрээ гарч ирсэн. Жижигээрээ. Мантун буузаараа одоо хочлогдсон. Жижигээр мань орлож байна. Тэг. Жигт ер нь ихтэй нэг танай ангийнхан төвчгэр жижиггүй юу? Жэри чи юм яа. Тийм шүү дээ. Манай ангийнхан бүгд жижиг. Дондож өндөр 1.47 гэж. Хамгийн том нь. Би анги дотор хамгийн өндөр. Хатлаа яриад. Хатлаа. Тэг танай танай ангийн чинь дондож өндөр 1.47 гэсэн үү? Юу яах вэ 47? Боо пороороо өндөрсөн. Өглөө ирээд ихнийг дуудаа. Үгүй арай ингээл орж ирэв үгүй юу хийлгүй чи юм. Үгүй өглөө орж ирэл ерс багштай орж ирэл нэг дуудаулдаг гэсэн чи. Сайн уу? Аа нэг. Бодоро зэрэгтэй хэвчээд хэвчээд дуудаг гэсэн. Хамгийн гол ингээд хинж дээрээ дөрөв гэсэн ялгаагүй. Ялгаагүй. Өглөө баталтаа ирчүүд нь хүртэл одоо ингээл жанчуу манч чи манай ангиш тэ. Ямар жанчуу? Яага маань. Нэг өндөртөө болохгүй гэж жанчуу тэ. Жанчвч өндөртөө орохгүй шне голоор л загсан доо. Танай чинь тэрнээс доош намхгүй юм байсан юм тий. Танай чинь хэдүүлээ хэлээ нэрээ. Манайх туухэндээ барыг хамгийн олон нөгөө нэг юу ш төсөлттэй. 20 хэдүү. Тий 20 хэдүү л төсөс ш. 20 хэд. Танай одоо тэгээд Жэри чи драминик банд гэсэн жүжиг чинь тэр чих ганцаараа бас бууз иддэг байсан гэсэн. Юу гэдэг нэг юм байсан. Тий драми жагаа гэд. Гэтэ манай ангихнаас ер нь энэ тэнхэн продакшн одоо кино минонд явж байгаа хүмүүс аюух байгаа штеп. Тийм үү? Тийм. Ер нь бүгд л баг дээлэнх нь 60%, 70% нь баг мэрэгчлэр ажиллаж байна. Гой. Түүлд очив. Ер нь одоо ингэ чинь би жишээ нь харж хахад манай ангиас яг мэрэгчлэр ажиллаж байгаа гэж байна. Тийм. Тэгэхээр яг мэрэгчлэр ажиллаж байгаа гэх юм шиг гоё юм тийм. Тэгээ мишэл хүрлцэн ирсэнд баярлалаа. Сайн сайн нэг үсэг. Нэ өнөөдөр чи нэвтрүүлэг дарж байгаа сайн сайхан. Баярлалаа. Юу нэг эндээс амт гарч ирсэн гарах юм удаа чирэйг үзүүлээ. Бажи блогийн 43 дахь дугаар хэлж байна. За маа өнөөдрийн дугаарыг ивент тгчээр Unitel Group. Цэник. Бажи юу лэр? Black. Цэцэгт мэдчилгээ. Цэцэгт мэдчилгээ. Ажиллаж байна гэж. Чиний нөө юу дууссан байгаа гэжсэн гайгүй. Түр нөө цэник чинь дуусчлаа гэдэг шүү дээ. Утсныхаа миний биений цэник бол дандаа л гайгүй байж. Гэтэ чич амар уу дэмч юм. Оо яа. Мишко ч өөрөө ээлэг хамгаалсан шүү. Оо гоштэй ёо. Яга чамас юм уу? Ко яа. Юу болоод байгаа сая гараа хариулчихад орж ирсэн. Чиний ажил би нүдэн шиг зүүсэн чинь шууд уурсан. Сүм бүр тайдсан. Ёо орой амар нэвтрүүлэг бай. Би нэр амтдгүй байхгүй энэ хүмүүс ингэдэг яг өчтөр нь уусны. Энэ хэрэг байсан шүү. Нөгөө. Хоёр юу яа тааштай ганцаараа урдаа оч. Энэ юм уус. Чи юм уустэй. Нөгөө уум чамаг ирэхээс өмнө идэх гэж загцсан байсан байхгүй. Би юу ч идэггүй байсан. Тэгэд нөгөө чамдрааг сэмминий суух гэж байхгүй. Аха. Weisenberg марцсан байна. За чи бол угаасаа одоо бол өнөөдөр шараа тайлчин. Би пи уудаг юм уу? Аа тийм. За. За хүндхэм юу яах вэ? Шо бор юм мараад. Бор юм мараад. Бор юм мараад. Идэх байхгүй. Уудаггүй юм ба шүү дээ. Зүгээр вискигээр дагна юм агнэ гэдэг байхгүй. Яг уудаггүйд нь бор бороороо дагна гэж ярьдаг байхгүй. Энэ бол мэрэгжлийнхний хэлсэн шүү дээ. Бажи. Дэд төвшнийх. Мэрэгжлийнхний хэлсэн шүү. Гэхдээ энэ пи бол тэндээс мэд зүгээрэд ер нь тийм шүү дээ. Яаж ч зүгээр гэдэг юм гээч. Амсаар үзэхгүй байсан байх. Үзэхгүй гэж хэж. Уу би ер нь тийм бод чаддгүй. А чи ер нь чаддгүй. Тийм цэрийг. Энэ бол ахаа уу. Энэ угаас дургуу. Аа яа айл шүү дээ. Ганц болоо. Чи хоо таны өмнө. Тийм. Тэгээ зүгээр нэг юу яаж байгаа. Энэ бол ингэж байгаа. Наа чи чамд зориулаа тийм нэг чи нэг юм нэг уус нэг өндө зэрэглийн мэдэх байх гээд. Одоо мантан бууз мартагдсан мэт дээ. Биш гэ. Би дээр чи ингэсэн байхгүй юу? Сони юм да үн төртгөл өстө да. Сэтрэй. Мантан бооцаа.
Гэ оюутан багтаагаасаа юу яадаг гэсэн юм? Модон бол батаараа биз дээ. Модон бол батаараа. Би тэгээ анх яг оюутан болж суйст орчоод за би яг үннийг ярий заяа. За. Жэри мэри. За жэриг бол боншилт гэн бол. Жэриг ал. Хавгийн одоо бүтэн порцын хоол мол захиалж идэх нь анх би байлаа нэг төрхөстэй. Тийм. Хоёр дор мөнгө болсон юм тийм. Үгүй. Ангитай барын сургуультай ганцхан iPhone барьдаг оюутан байсан шүү дээ. Оо тийм үү. Тэгээд тэгээ хүн чинь уусан шүү дээ. Тэгээл юу гэдэг. За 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 за. За одоо яг гоё тий. Оо би ойлгож байна. Уусан гэдэг чинь нөгөө iPhone-оо 50 нь тий. Бис тий. Яг үнэн юм яриад байгаа шүү дээ. Тэгээ нэг тэгээл ангихан чи 50 тавьчих чи уусаад тавьчих. Тэгээ за iPhone-оо 50 яванда нөгөө iPhone-оо зарна. Тэнгүүтээ нэг арай. Би нэг амар юм ярьчих уу. Тэгсэн манай ангихан мэдчихлээ гальтаа. Тэгэд тэгэл ер нь нийт 7 хоногхгүй за сар үрэл ер нь ингээл бид хит чин дундаа ороод амар ингээл тат найзд найзууд болоод юу нөө нэг бүтэн порци хоол идэх байлаа дандаа ширхэ хоол мал иддэг болол уусчихаа штэ ямар хурдан ярьж байна ганцхан сарын дотор уу чи ерөөсөө ганцхан сарын дотор уцаа тавьчих юм үгүй үгүй харин одоо ярих гэдэг чи ерөөсөө хөтөрөөс сар ял амьд хөнгөтөл болж байна Хана сурч идлээ. Хатих штэ би. Хатих. Тий, унгаа хатих. Ямар сонирхол те юу шиг яд юм бэ? За имаа. Юу шиг яд юм бэ? Имаа тэр гой сал мэдэр тэгэхгүй ял авчих. Тэгээд тэгсэн чи. За. Тэгээд адилхан нөгөөдөлд байгаа. Мөнгө болсон байсан юм аа. Нэг өдөр бид нар амар их хичээл бэлдээл. Тэгээд нэг өдөр мөнгөгүй болж аваад бид нар октодараа нэг нөгөө нэг нийлдэг октодараа нийлж аваад нэг санаа гарахгүй да. Тэр нь ямар санаа вэ гэж тэгэхээр Ано ангитай ганцаархан iPhone барьдаг байсан болохоор миний iPhone-ыг ингэж бөөндө хувааж тоглож моглодог. Дандаа ингэж миний утсаар тоглож моглодог. Ер нь миний утас чинь ангийн өмч байсан байхгүй юу? Түмний юм бэ? Түмний өмч байсан байхгүй юу? Тэгээд ерөөсө хідүүлээ ярьж байгаа нийлж байгаад юу яа? Мишка утсаа алга болгочлоо, хаячлаа гэж хэлээд тэгээд залгсан чинь нэг хүн авч ийна. Тэгээд тэр хүн нь ингэж нэг 50,000 төгрөг өгчөө. Тэгэхэм бол утсыг чинь буцааж өгье гэж байна гэж хэлээ. Тэгээд октодоор ангилж байгаа хаалтан дараа сонгосоол идэгээд. Тэгээд тийм тагтагтай ангир орж ойлаа гэсэн. Йоостой мишка утсаа алдчихлаа. Яна маа нэг тэр юм яриа. Тэгээд нөгөөдөл нь яаж 50,000 төгрөг өгч тэгвэл утсыг чинь буцаагаад өгье гэсэн гинэ мэнэ гэд. Тэгээд ангиасаа нэг 50 жилээ 30,000 төгрөг чөлөө босгоод тэгээд бүүнд октодоороо хаал идчихээ. Тэнгүүдээ хаал идчихээ. Юу ч болдог юм шиг орсон. Ангихан хуцаачлаа баярлалаа манайхаа. Тэгээ тийм ерөөсөө хоолны төлөөлт юм ямар юм чиг. Тэгэж ангиханаасаа мөнгө. Зүгээр солон хоолтой. Миний мөнгө чанар тэг итгэл явж байна. Миний мөнгө. Сайн. Яаврэ. Бүх юм агэцсэн биш. Би тухайд тэл ингээл ангихан одоо тний дараа мэдсэн юм. Мэдсэн. Тэгээ бид нар дараа нь яана тухайд ингээл бид нар ингэж тэл одоо ингээл тэл дөрөвч илүү анхны аяарч илүү тэгэл ингээл ярддаг штэ хөвгөлтэй болж исэн юм сүмнуудаа ингээл ярддаг штэ ямар хөвгөлтэй юм бэ хөвгөлтэй гэхдээ солонгос хоолны төлөө ангих нэг бүр бүршилтэй л аюутан байсан штэ чи чинь арах чинь ширхэг хоолнд ороод утахаар тийм байх байсан үгүй биз дээ чамаа тэ яга мантан бүсэд нэрлдэв Мантон бууз гэж нэрлдэг ингэ чудлаа хараад ах энэ жэрэл тэндэг мантон бууз ярих гэж байгаас тэгсэн чинь таны ангихнаас мангихнаас гэлдэл намайг ярьсан юмсэн тавтлаа хараад. Тэд идчих дээсэн гэж бодчихоо. Идэлгүй яа гэдэг хүн юм чин мантон бууз идчих. Чи камер унтаасны цараа чэри чам юу гэсэн гэж бодчихоо. Прас систем. Яа бэр болооны яс хайчлаа жэрэ чи бит хоёроо. Бро гэтэл нэр айгу муу хасан чи би бас тэгж хэлсэн. Тэгтээ бас нэг ангихаа хүүхдийг бас ингэж хэлж болж байгаа юм. Танах чи юу нэг байвльтай байна уу? За чи тэгээд танах чи юу нэг хаа юусан газар бушилж явд юм бэ? Нэгдүгээр курс дараа сарын дараа ангихныгаа тэгээд бушилж гарч байгаа. Тэгээд чи яг тэгээд юус нэг юус тэгээд чи 4 жилийнх нь нэг сар нь л тэгээд жоохон гой хоол идэл iPhone бариа. Тэгээд 3 жил тэгээд хитэн сар тэгээд юус болоод. Чинк навшсан юм биш үү? Мотны ямар хоолн дуртай байрна яг үнэ хэлээрээ. Шарсан адуун ямах дуртай. Аа. Шарсан адуун ямах гэд модонгийн хоол идэв. Аа. Будаан ингээд мэнүцтэй. Тэгээд хажууд нь гоё аар заваад хүчнаач их арай үнэтэй хорш. Ийм аав юм уу? Арай үнэтэй шүү. Гүштэй гайгүштэй. Хэд үү тэгэл? Адууны мах чинь 4,500 ч гэдэг байл туу да. Бүтэн порцороо. Тэгээд аарц, аяга аарц чинь 1,500 ч гэдэг авцалсан шүү. Тэр мөнгө яаж олдог байсан бэ? Юу гэсэн үг юм? Би 2 дугаар курсын оюутан байхдаа хамгийн анх кинод тоглосноо. Кинод тоглоод
би ч цалинтай оюутан байлаа. Хамгийн гисэн тий. Тэгэ танах ч одоо ямар хайш багш нар ч би одоо хэлэх гээд байна. Хамгийн багш нар ч одоо ямар хайш юм бэ нөгөө та жүжигч амраах ч юм болохоор бидний оюутан байхад юу ч тоглоулдгүй байсан гэд хэлсэн чинь та нар ч юм болохоор би ч 1-р курс тогтаал цалинтай болсон 2-р курс тогтаал цалинтай болсон гэдэг юм багш нар чи яац юм. Загнахгүй байна. Яг үеэр юм шиг үлээ. Тэгээд харцангуй сүүлийн үед гайг болсон. Одоо бол зүгээр бүр одоо юу өрчгөө штэ. Одоо тийм. Одоо юу шалтгаагүй кинод очих юм. Аа. Эсвэл шалтгаагүй кинод очих юм. Гэхдээ ер нь бол нэг курс тоглож байгаа хүмүүс зөндөө байгаа ах. Тэгээд гол нь нөгөө нэг багшаасаа зөвшөөрөл авах хэрэгтэй. Тэгээд дээрэс нь мэрэгжлийн хичээлүүдийг таслахгүй бүх юмаа ингээд цаг нартай зохицуулаад. За. Тэгэх юм бол ер нь бол асуудалгүй байхгүй юу? За. За. Эсвэл ойр амарж ийнү эсвэл уран бүтээл дээр ажиллаж байна уу? Ард амарж байгаа. Сая сүүлд нэг телевизэн шоунд орсон. Ямар телевизэн шоу? TV8-ийн Ардын журамд зэргийн мөрөөр гэх түүхэн шоунд орсон. Аа тийм гэсэн тий. Тийм, тэгээд тэр дуусаад одоо ер нь жоохон амарлттай байдалтай л. Хамгийн сүүлд ажилласан уран бүтээл кино. Нийс түүхэн. Аа тийм шүү дээ. Нийс түүхэн ч одоо гарч байгаа даа. Дууссан уу? Ата баару төгсгөлийнхаа ангидаар явж байгаа хаа телевизээр болол тийм бах тий 12 ангитай. Тэгтээ IPTV-д бүх анги нь орсон шүү дээ. Араа дууссан. Баж энэ төрөг үтсэн юм. Оо энэ нэг ядарсан амтнд нэг хуйцаа юу атсан чимүр дуунах. Оо самар юм. За. А за. Баатгийн оо бүр урд онга гараад ичих юм аа. За энэ ч арахгүй арахгүй. Энэ ч нэг телевиз мэлээ зөв юм биш ба. Одоо гарах тахад орох бах тий. Энэ нөгөө юу яаж байгаа нөгөө гадуур дотор ханиуд ихтэй байна ялта. Тэгээ би ч юм найзтай зэгцээ. Аа тэгээ яах чи. Энэ нөгөө. Тэгээ саал номер аа нөгөө. Гоё гоц. Энийг яах вэ? Надад очтой. Би. Икен шиг да. Эрт доктор тий. Энэ айгу ханиуд манад айгу тий. Чи яг японы. Айгу зүгээр санаа. Айгу зүгээр юм лээ тий. Билэг юм баярлалаа. Билэг билэг билэг. Тэгээ манайхан Эний ялангуяа нөө баг насны хүүхдүүд гэдэг нь яг хэрэгтэй. Тэгээ чи зөв энэ би авчлаа гэж байна. Баг насны хүүхдүүд цэцэрлэг цэцэрлэгт би хүүхдүүд цэцэрлэгт нь явахт нэг зүйлгээ тогтсонд нь явчихвал яг зүгээр юм. Тийм үү. Энэ чинь юу шиг өөртөө юутай гэдэг мас нөгөө вирус яасан. Хэдэн метр жилээ агаарыг юу яадаг маа гэдэг юм бэл чи. За баярлаа. Манай чинь бүгд за камерыг ер нь тоохоо хийж тээ. Тэгээ манайх чинь камерыг тоохоор ерөөсөө бүгд ерөөсөө бүгснүүд тал гаргаад байдаг болчих. Оо тэгээд томоогоор явчихсан юм уу? За баярлаа. За. За тэгээд юу яана? Энэ нэр гэсэн ханиад мөр яг го хэрэгтэй гэсэн Японд тийм. Чика идээр нэрлэхгүй. Нэрээ идэхгүй. Би харин таадтай болсон танаа нэвтрэх дарна гэдэг. Хорош нь юм өгөхгүй шүү дээ. Тэгээд би ч юм даа тэр манай Монголын суул үнэхээр гоё. Супер цай. Тэгээд одоо болоогүй. Чи би чамайг эхлээд нөгөө Нөгөө амьдны чи алхах юм уу эхлээд нөгөө хоол хүнд яаж чадах вэ? Харалууж байгаа аргууд зүгээр чи. Яарэ. Эхлээд хоол сайхан хоол идэхгүй байхгүй. Сайхан хоол идэх чи. Алаа илчлээ. Амтан болгоо. Алаа. Одоо уусаа чамаа ална зүгээр байж байгаа. Одоо дөнгөж эхлэв. Юунд ороод ирвээ? Юу н ганц юм асуух шахаад. Юу ч ямар нэгэн арга хэмжээд юу өсөх боломж байгаагүй. Би юу? Байгаагүй шүү дээ. Юу ч байгаагүй. Байгаа л юм уу? Байгаагаар л энэ. Тэг мэдээж угаасаа шилжлтийн насан дээрээ ээж бас намайг манай ээж ер нь ээжийн талынхаа ер нь их чичггүй юм аахгүй юу? Аа. Тэгээд манай эмээ өвөө эдгээр бүгд их чичг. Тэгээд ээж намайг жоохон багтлаа. Айгүй их витамин, тимч витамин, эмч витамин гэл янз янзын витамин авчирч өгөл. Тэгэл нөлөө өгөөгүй. Тусыг их судалжтэй тий. Чи яг нөгөө хэмжээнд нь байлгаад витамин угаасан юм шиг. Харин магадгүй тэрийг одоо яадагч байсан. Тэг би ч өөрөө нэг тэгээд тэр мэрэн дээр л зүгээр витамин гэдэг юм чи яг боруу витамин болгоч өөрөө юу таа. Тэгтээ юу ш таха би нэг тийм намхан амхандаа нэг тийгэж гутраа санаа зовоод би гутсан мутсноо гэж асуугаа. Болохгүй. Чам хүмүүс баг баг ангид багт юу ш дууддаг гэсэн. Баг ангил чи дэрэл гэдэг байсан. Яг тэр миний энэ нүдээ ойршоо тийм том бахгүй. Аха. Ер нь манай ихчдүү бид хоёрын гурвын ангийнх нь юм том
Тэгээ манай ангийнх намайг дирол туулай муулай гэж дууддаг гэсэн. Тэг жижиг юм хамаагүй мэдээ. Пороро мороор байхгүй гэдэг. Тухайн үед чинь пороро ч намайг 10 жил байхных га байдгүй л гэсэн шүү дээ. Йоо энэ гой мэд. Микки Маус Маус гэж дуудсан юм байхгүй тийм. Дирол л гэдэг байсан. Туулай муулай л гэдэг гэсэн. За за одоо гой мэд чинь. За. Хоёр дүнгийн гой наа. Гой. Тасцсан байна. Аа. Нэ бүр. Зүгээр. Чи сая энэ гой сайн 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 юм байна. Аман дотор бараг сайн гэж үгүй. Яча. За хаалнаас олж энэ хоёр чи хэрэлтлээ бүр хоёр талаас. Яаж аваач? Занд зодтолдсон шүү дээ. Мэс суулдаа амжир юм. Амжилтлаа. Аа энэ чи бас уу. Арай өөр юм байна уу? Яалч гоо айфоны юм байна. Тийм байна. Үе. Яа. Орчлон дохосоо айфон төс юм байна. Тэгэд тэгэд орчлонгосоо яаж сүүс дөрөв шийтсэ. Юу? Гүү. Яг тэр. Яа. Нёсөө яаж хитэнд ч өгсөн юм бэ яа? Нэг ч айфонгоо суул очих гэж байгаа. Хүч чи. Чи орчлонгоос чи шууд тийш ингээд шууд левел ингээд нэг ари юу яа хаашаа чичээд байгаа юм бэ? Гэтэл соёл урлагийн хүн болохгүй болчихсон юм зэрэг мундаг тийм. Би ер нь урлаг. Ер нь нөгөө 10 жилийн нэг тийм амар юмд итгэхтэй хүмүүс байдаг шүү дээ. Бүх юмд юм итгэхтэй тийм байсан юм. Наа за. Тэгэл урлагийн урлаг мундаг дээр бүх юмд л ордог. Тэгэл төгсдөг жилдээ л ер нь тэгтэй шийдсэн л тээ. Оршин төгс юм биш тээ. Төгсдөг жилдээ урлагийн үзлэг, урдлагийн урлаг мэслэг болоод ер нь телевизэн хүн болъё гэж бодлоо гэсэн. Сэтгүүлч мэрэгчлэр. Манай ээж ч өөр айгүй олон жил сэтгүүлч мэрэгчлэр ажилласан байдаг, хайхгүй юу? А тийм үү. Зүгээр зүгээр сайхан хоол идэж байж. Болов. Тэгэл тэгэд нэг дугууланд явсан юм аа. Тэгэд дугуулангийн мань багш хойд чи сэтгүүлч биш ерөн жүжигчин болов яа гэм сүйд ороод үзээч гээд тэгээ нэрэж тэгдэг ч юм билээ гээд тэгээд ээж гэрийнхэнтэйгээ ярилцаад тэгээ шалгалт өгсөн чинь тэнцчихгүй юу? Аа. Тэгээл орсон шүү. Газар уу? Аа. За оц. Тэнцэхгүйсэн бол бид одоо бас нэг тийм сонио өөр юм хийж явж байгаа. Өөр юм хийж явж байгаа шүү. За ингэ. За 10 жил очлоо. Очлон чи ер нь хэрэг цохлохгүй хөтөөс юм. Цохлохгүй. Цохлохын лаад гэсэн. Би баруу алдаг үсэн тийм стулаадаг үсэн алдаг үсэн жингийнхэн орчлонгийнхэн аймаар шоучдаг нэ шоучдаа аа тийм сахилахгүй шээ юугаар сахилахгүй журнал уу шатах уу сахилахгүй гэж тэгж л байдаг шээ журнал шатаа багшийн битсэн дүнг засан нэг юм хүн үү сахилахгүй юу сахилахгүй ямар сахилахгүй арай нөгөө нэг хүүхдэг би чи тэнэг гэж хэлсэн гэж арай тэрний сахилахгүй Тэрийг амар сахилахгүй. Тэрийг сахилахгүй ч удаа. Ер нь л жоохон хөдөлгөөнт өгтсэн юм бэ. 10 жилдээ тэр нөгөө нэг ангийнхан вендер манертай аявах ноцтолцож, ноцтолцож, залцж, мэдлж тоглолдог. Тэгж аа ангийнхан юм нөгөө нэг юм халуун усны юу гэм хамгаалсан зүрэм зөөлөн гипсэн ханаадаг байхгүй юу? Тэрийг нурааж исэн. Оо. Тэрнээс шиг одоо нөгөө шоудлт, маудлт дараа тийм бол төрлийн одоо үед орчлонгийнхаа яад юм мэдгүй л дээ. Гэхдээ манай үед ч юм Юу нэг айгүй тийм дигтэй сургуулсан шүү дээ. Айгүй хоо дорсон мэдээч дигтэй хоо. Яг тийм охтууд нь үсээ бодохгүй, хумсаа ургуулахгүй, хумсаа бодохгүй. Там там юм цагиргаан юм уу зүүж мөөхгүй. Гоё юм шүү дээ. Тийм хоо. Тэгээд им хар шилэн төрхгөө өмсч өмсөхгүй. Оо тийм үү. Үсгэд байгуулт мөрл өмсөхгүй. Тийм дигтэйс шүү дээ орчлон. Тийм хоо. Одоо ч тийм хоо. Тэжээ. Дүгүүлстэй гоё юм байна. Би зүгээр сая явуулсан шүү дээ. Тэрнээс мэдхгүй. Гон гонгийн үсээр нүрэч ер нь бодож модтгоо ер нь тийм л эс. А тийм ба. Тэгээд шууд нэг дүр курс Яа! Яг томсоо л гэж үзсэн. Хатяр таава. Дараа. Гүгүл дараахгүй яаж бодох юм? Анх бодлоо дараатлаа л бодсон шүү дээ. Багш энэ нэс амсалтаа. За нүүр дээр нүүр зүхийг л хэлнэ үү? Дараад мэдчих чинь. Биш чи зүгээр. Би зүгээр би зүгээр аваа яваа. Ямаас бол энэ энэ алж ийнөө гэшээ. Гай. За яг хөө унаа дуудаагүй байгаа шүү. Тэгээд тавхтай лавн гэж майглаж байгаа юу сэрэг удаа. Тэг тэгдэг байхгүй юу? Яаж яг яг мишгийн өмнө унаах юм. Нүдэнд энэ нүдний хор орцсон. За тэгээд орсонгийнх нь нүрээ боддгоо, эмэг зүүдэггүй, хардрахгүй омтдгүй охин орж байгаа соёст оржээ. За соёс ч юм бол одоо соёл урлагийн хүн болох гэж байгаа юм чи ер нь жоохон бага байдлаас өөр бус ер нь ингээд өөргөө жоохон задлах хэрэгтэй байс тээ. Хэр задарсан? Найг удаас мах тээ. Гэхдээ ер нь л тийм нээлттэй байсан шүү дээ.
Орчин чинь нээлттэй байхаар зургууд биш юм шүү. Үгүй ээ, хувь хүн талаас одоо юу гэдэг нь тоторох хүн л ахгүй да. Задарна гэдэг чинь бас дотроо янз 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 задрал байна шүү. За ямар юм бэ? Олон төрлийн задрал байна. За зададаа хэлээ. Нэгдээс нэрээ. Гэхдээ яах вэ? Амар юм бүрэг ичмхий байж агаад тэгээд ингээд бас урлын юм болох хүмүүс болтлоо задарч хүмүүс бас байна. Байна. А би чи өөрө тоторох цусандаа юм урлын юм. Гэн юу таа. Яг юм дуртай юм дээ. Тэг би бас өөр. Чи яг уваагүй задарснаас нь яриад та. Уваагүй задарсан. Уваагүй ер нь задарсан үе ч одоо ийцэн би. Таа хатрасаа зөгийн ирэхээ шалгар. Симпл ухаалаг зарцуул. Би одоо чамд одоо мэдээ чи бол одоо нилийн бас Уваг ус уучдаг. Гого зүгээр би зүгээр хэлдэг. Хаа намайг уучлаагүй үндэ харсан. Би мэдчихв. Тэрс би чам бүр зодоо хийжсэн нэгч мэдчихв. Яа ямар юм. Тийм үү? Тий. Хаа. Автоматад ингээ жоохон уучхарыг гартчих орчд юм бэлээ. Өө хүний зүй. Жижиг том мэдгүй шууд ингээ дайраад ит юм л юу. Хүний зүй хар. Йоо ямар амир. Хартгаа шиг дүгүн болохгүй мэнэ ой энэ чинь. Гого зүгээр зүгээр. Өө тийм ер нь жижигэн биетэй хүмүүс олол нэг тийм амглан байдаг шүү. Тий амглан байдаг шүү. Э загвэ гоё. Яа бараа дан. Энэ хоёр чимэр хоёр талаас араага аллаа яа. Гэтэ ер нь бол ганц хоёр бол бас жоохон атман махман зам бол байдаг гэж хэлэж байна. Атман зам болол байгаа тий. Нух манаа. Атман гэхээс одоо юу гэм дэ жоохон тийм амглан зам бол байгаа. Амар амглан. Аа үзэр. Манай хувьд бол юу гэж ер нь ээж болсноос хойш тэр амглан зам гайг болчиход байгаа шүү. Хөө ер нь ээж болол өөрчлөгдөв тий. Аюутан байхт ч гэдэг юм уу? Ээж болохоос өмнө ер нь их амглан байсан байна. Алдаг усно. Тэгж яхад хүний нүрд майдчихсан юм уу? Үгүй ээ, үгүй. Зүрх хад шанадаад байх. Үгүй. Зүрх нэг хавирч унгаан. Йоо, хавирч. Зүрх хөтөн суучдаг байсан. Араачдаг байсан. Могоо араачдаг. Сармаа араачдаг. Үгүй, зүгээр авирна. Жичгэн болохоор. Аа, чи зүгээр сүйх байхгүй. Манай энерги дринк архиусны маргаш хэрэгэлдэг байхгүй. Төвчтэй уугаагүй штэ. А тийм. Сони юм. Сайн авирын дээр гэж штэ. А чи гэдэг нь сүйс тохгүй юм. Манчаар болох юм штэ. Сонгийн мандраар л. За. Хамгийн анхны үргэлээ хойлоо ярья. Гурав хойлоо гэнэ уучлаарай ял та гурлаа. Анхны үргэл үргэл. Уугаа задаж эхэлж байгаа штэ үргэл. 10 орчлон дахтаа орчлонгийнхаа мандтай өргөдөөсөн. За тэр уутай биш юм байна уу? Тэр бол уугүй биш. Энэ бол уутай биш. Тэр бол 10 жилийн хүн. Анхны хүүхдийн гин тамаагүй ариун нандин хөдөлсөж явдгийг яриад байна шүү чи. Тийм шээ. Арай өөр. Арай уугаагүй. Тэр ч одоо сүйстөө. Чи чинь чи тийм. Тийм 9 сарын 1-нд хичээл орлоо. 10 сарын 1-нд л юусоо чи чинь нөгөө ширхэг хол руу ороод эхэлчих жоохгүй. Тийм гэж ойлгочихсон шүү дээ. Уцаагаар эхэлсэн байна шүү дээ. Задгаараа эхэлчих жоохгүй. Тэгэхээр одоо задгаарсан дараа задгаар нь шүү дээ. Ер нь тэгээд найз залуу малуу тэр үеэс эхэлнэ. Тэр шоуд нь энэ хамгийн их клуб дээр тэтгэр ингээд орж ирсэн. Тэр курс дээр. Нэг курс орсон. Хамгийн их орсон клуб юм клуб бай. Метро. Фу, аа тийм. Тэ чи хэдэн он? Тухайн үед чи метрол байсан юм чи. 11 он шүү дээ. 11 он. Тийм үү те. Метроч болсон. Вэ, юу орчлон дахта 11 дугаар анги манг дахта бид итгэж ангийнхан хүмүүстээр метро орчсон юм байна. Тэ юу ч 11 дугаар анги гэдэг чинь. 11 дугаар анги 11-р тогсдог байсан байхгүй юу? Тэр бар мар чин юу байд юм шүү. Насан дууг насан хэсэг нь 20 дугаар. Аа нар гэсэн бар мар орж ата насаа нэмэл ордог л байсан мэт байна. Гэхдээ тэр нөгөө хамгаалагч чинь. Намаг ингээд том битэгээд оруулчих чинь чамаг бол жижиг битэ бүр чи хийчихсэн шүү дээ. Чи бүр 18-таа орсон ч тийм 15-таа. Нэг тийм тухайн үед амар хөшөнд харагддаг байсан юм байна. Үгүй ээ чи бол хамгаалагч юм байна. Чи хамгаалагч юм ярьсан байна. Үгүй батараа хамгаалагч юу батараа амарч юм гэсэн байна. Тэгээд чи сайн бодолт арай. За тэгээд уугуу задалт хэллээ. Одоо гоё шоо хойлогой өнөөдөр зүгээр гуруулаа гэдэг гоё. Зал юмшка чөлөөтэй шүү дээ. Залуу насны чи нэг жоохон яагаад шүү. Манай хөөний төлөө. Та хоёр чинь бэргээд шүү. Амар амар юм. Тэр хамаагүй. Юус амарыг асуул амар хариулаад дуусгах. Чи тэгвэл чи өөрөөр буурдал дуусна. Тэгэхээр би чамд итгэн хэлчихлээ. Манай хүмүүс одоо ингэж ярьж хэмжилээ нөгөө. Задгаа завлаа шүү. Жижигэн ороод чамаг баахан гүү айцсан те. Тэгээ одоо мишэл ороод ангилж бас жири ороод гүү айцсан чамаг ороод одоо. Яаж та хоёр миний мун айцаг хоёр талаас нь нэлж байгаа л мишэл гэж хэлхийн аргагүй болсон л хэлүүлээ айцсан л шүү. Тэгээд одоо харин чамаас юм хүлээж авах шүү. Одоо чамаас хүмүүс юм ард хүмүүс юм хүлээж авах шүү. Тэгээд би чи яах вэ? Одоо ялтаас хураал ингээд ард хүмүүс хүлээж авах хүлээж яах вэ?
тий. Ард түмэн нүлээж байгаа шүү. Би тэгээд хилцсэн байх. Манай мишмишка дүүрээс алаа ичнэ гэж хилцсэн байх. Цүнжиг хажууд нэг сонин ингээ байгаад байна. Сэнэ яа сонин бада. Ана ч удаа гайхаа нүдэр ингээ сонин ингээ ингээ. За боди. Шууд угаагүй задарлаас хойл яриад явна заа юу. За. Угаагүй задарлаа заа. За шууд нэгдүгээр курс орлоо. Угаагүй задарлаа хилчлээ. За. Чао муудаад бүр ингээ ууж идэв. Ууж идэв. Хамгийн аймаг шоуны хадад дурсамжтай юмнаас одоо ярил. Задагвал залуунаас тэр зүйл гоёхгүй юу? Алдаг өснө. Шаавддаг л эсвэл. Тэг клаб урах мөнгөийг хараас уу? Нөгөө нэгдүгээр курс царай мөнгө төгрөг болох болоогүй. Цалинтай болоогүй. Ээж аваасаа авах шүү дээ. Тэг юу гэж хэлж гарах уу? 18 хүрээ чамаг клаб орохгүй. Би яг анх намайг шоуддаг байхад ер нь би ихчээсээ зөвшөөрөл авдаг байсан. Ихчүүл босс те. Аа. Ихч бол гэрэн босс. Баруун салгаагүй. Тэгэл намайг ер нь бол яг за чи яг клаб орох гэж байгаа бол би чамаа нэг гэрд очиод амнаа. Петрогаас. Гээд тэгэл яг нэг цагт ер нь ингээл утас дуугардаг. Гараал ирэхэд анаа намайг петрогийн гадаанаас ирж авдаг. Тийм л тэгж шоуддаг байсан. Тэр чи нэг аамир бол ууж муухгүй юм биш нэг чийж авч байгаа юм шиг. Жохоо хөөхт юм чин тэгж их ууж муухгүй штэ. Яг хизээс одоо нэг хизээс гэж авчих авха болсон бай. Ер нь оюутан болоод тэгэл ингээл нөгөө нэг ер нь хайсан штэ. Тэгэл анаач гэсэн өөрөө нөгөө нэг одоо хүн амьтантаа суугаал те. Тэгэл хайтхаар ч үгүй шээ амар уудаг таа. Үгүй шүү дээ. Тэр чинь тухайн өнийхөө онцлогоос алж юу яаж орчноос. Тэр чинь үгүй юм. Одоо сүүлийн үед л уудаг юм. Тийм байна. Ойдон бат болоо уу. Ойдон бат уу шүү дээ. Уу мэдээж манай ангийнхаа юм чи оюутнууд юм чи ууж л таар шүү дээ. Ялангуяа манай ангийн охтууд чи юу яадаг вэ? Жэр бишээ. Дөрөвдөөр курстэй төгсдөг жилдээ айгуух Юу нэг шоудж моодж айгүйх караокеддаг. Тэгээ сүйсэн хажуудалт нөгөө нэг юм жижигэн жижигэн цагийн 1000 сая цагийн 50000 мянга гэдэг караокенод айгүйх хэдэг байсан байхгүй юм. 1000 караоке гэж үт юм уу? Бэдэг байсан юм а тухай хэд хийдчихлээ хүний 1000 ч үлээ. Тэгэл нөгөө нэг сүйсэн дүүнэр чин тухай хэд аастаа их чнэр энэ зилдэгсэн гэж амар их бид нэг караоке дуулдаг. Бас тэгэл энэ тэнд ч караокен дөрөө бяцхан нэг баатла. Чи яг үнэн хэлсэн шүү. Одоо хүмүүс сарч байгаа. Чи дөрөв дэх хэдүр курсаа дүүний ганц хоёр цаг аль маркын гүтгэжсэн юм байна. Яг үнэн хэлсэн шүү. Бодлоо ихгүй шүү. Ангараа нэлж үү, ангараа нэлжгүй л гэжсэн. Ганцаараа. Би нэг удаа мутаа гэх байхгүй тийм. Үгүй үгүй. Ача ягаад гэдэг юм те. Ааштай. Тэгээ дээрэс нь нөгөө нэг шууд тухайд шууд хөөчдөг байсан байхгүй юу? Яг нөгөө хөөдөг хуйл эхэлсэн. Одоо ингээл үгдийн доотлихан курсын хүмүүсийг баадч мазаад ингэх юм бол шууд хөөгөл хөөгөл ямар ч юм юу. Одоо тийм болчихсон. Өшөөлхөө тийм шүү дээ. Одоо олол тийм нөгөөний сүйсэн диктатур диктатур гэдэг юм байхгүй юу ч байхгүй. Тэгэхэд за нэгээс дөрөв курс байхдаа зүгээр ингээл бөөнөр хэлээ зүгээр ингэх юм биш гоох юм биш. Ахин дөө. Гоодаг нэр нь гэдэг ахаа. Төслөө шүү дээ. Гэ яг гоодаг за акшентаа тийш аваад Тэгээ нүуний дээр үйд олол сонсоход олол юу яадаг гэсэн юм бэ? Би одоо нэгдүгээр курс өгцөө. Чи намайг юмд гүлдэг яг юу гэж хэлэх вэ? Ялтаагч энэ танаа шүү дээ. Аа би ингээд хаагны засраар ингэж харж дуудаж шүү дээ. Багш магш харж байгаа даа. Эхчэн дөө ийшээ нэ хажуудлын дэлгүүр ороод нөгөө нэг сангра гэдэг нэг вино ээд шүү дээ. А тухай чи сангра гэдэг Өөрөө яг нэг 60000 үгүй үгүй 60000 энтэр л гэдэг байсан. Тэгээд ангара яц тэрэ чинь бас босох гэж нилээ олон цай болно аа заая байгаа нэг 100 100 100 200 300 500 гэ нийлүүлсээр юм байгаа л нэг 70000-ын голдог тэлцээч тийш нартаа нэг сангараа одер заая юунда ингээд күртний хан хармаа зөвхөн мөнхөндөө хийж орж ирээрээ аа тэгдэг л байсан шүү дээ эдний үчигт бас гоё арай гоё болцсон байгаа юм байна нүгэн ногтээ аа тийм ууса оюутны вино чинь сангарал хийсэн юм даа баг тийм гоо сангарал тийш дээ за тэгээд За тэгээ залаад хилчлээ. За. Сугуул дээр ууж ин. Сугуул дуудгаад хилчлээ. Сугуул руу хоогны хариутай тест. Угүй ээ чи нуухад оруулаад ирчих авч дүү их чиг үнэ. Угүй ер нь гэхдээ сугуул дээр биш хилчлэн ер нь за бүр одоо арай цагаар болоод арай цагаар болоод одоо багш нарын маш нарын ингээл тарцсан байж тээ. Тэгэл бид нар ч бас ингээл нөгөө нэг ингээл буундаа ингээл нөгөө нэг дандаа буундаа бэлддэг үйл одоо нөгөө нэг мэрэгжил учраас Тэгэл нөгөө нэг дандаа ингээл оройн цагаар бэлтэх мэлтэх юм болоод ингээл үлдчихмэл тэл. Гэтэл мэдээж ангитераа болоод ууж үзчихсэн. Ангараа мангараа тий. Нуга өөр юу муугаан муугаан тий. Зөндөө болно шүү дээ. Юу ган. Тэгвэл нэг нэг кинонд очоод одоо чи нэг кинонд очоод ингээд чамаас ингээд за аняа дүрээ угаан муугаан дүрээ угаан аа үгүй шүү. Аняа ч одоо миний дүр бүрийг угааж ирсэн тэм түүхэл байхгүй. Хамгийн анх кинооч ямар кино юм? Дэлхийд орсон сар шүү. А тийм үү? Сонс мэдхий юм тий. Чи хэдэн курс хойдсон бэ? 2012 онд байхгүй дэрч. Хойдсон курс болсон тий. Нэгдүгээр курст бол яалцчихгүй багш зөвшөөрөөг байхгүй. Үгүй ээ, нэгдүгээр курст бол яг ингээд нөө жүжигчнээ суур тавигддаг учраас ийшээ тийш юмд бол бүр явахыг бүр огт ингээ хариулсан.
А тэр тийм анхны кино юм даа. Тэгвэл анхны дүр анхны юу гэхэд сайн тоглосон биш. Баярлаа. Тэр чинь бас ийм магтаал сагтаал хэлдэг байсан юм уу? Бас яг жоохон зөндөөлөл ингэ болов гэж. Үгүй, манайс чинь ингэдэж нөгөө юугаар бол нөгөө яаж зайлуулна гэдэг үү? Яаж зайлуулна? Магтан зайлуулна гэдэг нь магтж байгаа зайл. Магтж байгаа гэсэн нам алдсан чинь хавраад байгаа шүү дээ. Би сүлд жэригийн орсон дугаарыг үзсэн байна. Туяагч орсон дугаарыг бол үзчих амжаагүй. Weisenberg Live Live. Жирэг орсон дугаар чинь тооч чинь ер нь нэг имерхүүл юм ярьж байгаа л залдж байгаа л гараа авчихсан. Залдчих тий. Ер нь чи ер нь та хоёроор нь ярилцсан байна. За баажих ялд хоёр оргон хоёр тий. Баажих ялд гэдэг шүү. Ингиж ярил тэгээрэй. Жирэг чамд зөвлөгөө өгчих. Үгүй үгүй ёстой үгүй шүү. За зөвлөгөө өгөө. Жирэг зүгээр юу гэсэн гэж би нөгөөний та хэдэн нэвтрүүлгийн нөгөөний скрин рекорд тэгээд стори хийсэн байсан шүү дээ. Меншн нэгээд гисэн чинь жэрэ орчод яана би бүр харин найзан чам руу залгаж хэлье гэж бодож байсан юм астай нэрэ би уулт ингэж гэж ярий гэж одоогоо гисэн чинь хин баажи ах ял та хоёр ингэж нэвтрүүлсэн би угасаал нугасаал маац байсан юм чинь үгүй найз нь юм бодоогүй шүү дээ ямар амар сүртэй юм бэ гэж сүртэй би зүгээр яахчгүй шүү би дараа нь өөрөөхөө дугаар дээр орооч хамаа байчих гэж Жирэл өөрт нь амар хүнд туссан юм шиг байна. Зүгээр одоо чам хүнд одоо жирэл хүнд туссан. Одоо чигээс густа. Жирэгийн дэ хамгийн таалагддаг зан нь юу юм? Таалагддаг зан уу? Тэгээ нэг зам байж л даа. Батар нэг зам байгаа. Би бол одоо баажигийн таалагддаг зан бол над зөндөө байна. Шууд хэлнэ. Шууд хэлнэ шүү дээ. Би ч хэлнэ зүгээр. За, уртлаарай. Яг бодоод байна. Чамд нэг амар мөрсөн зүрсэн юм байна. Хамт шоуд чам мөнгө өгөх гэж хүч юм байна. Эсвэл залуу байсан чи залуу байсан чи хуайлт нь шогоо нэг гараа авчих юм уу? Би заавар болохстой. Би мэдээд байгаа байхгүй. Баттара ангиара 4 жил болоход бол арзмаар ойрлцоо тий. Та хоёр ч яг адилхан байхгүй. Арзмаар ойрлцоо тий. Булаацлах юм гарсан. Сайн бод, сайн бод. Булаацлах юм аа. Битэхгүй. Жэрийн од нэг тийм амар дургуу. Чам нэг амар мөржсэн юм байна уу жэрий? Байхгүй. Юу ямар сони юм бэ? Яа сони. Та нар ч аашин тэгж юм байна. Ая хөрмөр царайтай шүү дээ. Царай нь бол тэмээт юм. Заа ууд юм хэлэх гээ. Заа юм хэлэх гээд харин найз нэг чинь. Царай нь дургуун байна шүү. За царай нь дургуун байна. Өгөөштэй манайд ихтэй жир амар хөөрхөн инээд байхгүй яа. Би бүр тэрэнд нь амар. Инээд нь дургуун мөн. Үгүй. Атарах юм уу? Загүй аа. Атарах гэжтэй. Жир хөөрхөн инээд. Амар хөөрхөн гэдэг бүр ингээд нэг тийм цаанаас. Гэтэ яг зүг юм бай. Танаа ангих нь би ойлголоо. Гэтэ жижиг байх бас давуу тал юу вэ? Юунд тод жижиг тал байх давуу тал гарт юм бэ? Чи ингээд амдрал болох байх. Телевизрийн хүнд олвол яг мэрэгчлэр ярих юм бол заая телевизрийн хүнд олвол жижигэн байвал их зүгээр. Яагаад гэвэл хааш хаашаага өндөр өргөн гардаг учраас телевизрээр. Хоёрт Утнаа яг удаа юу амархан гэж байна? Үгүй шттэ. Хайрын ч хэцүү ш тахаа өмд авах юм бол баян уртаас нь тайруулах. Хац ороод болоо үсттэй. Аз ажилтан хүмүүс алддаг үү гэдэг нь. Зүгээр гээд дүүнийх нь нэлээ ороод өгч шүү. Бүтэн өвч гараас хэсэг гэж байна. Гэхдээ яг хүмүүс тийм байх. Аз хөхтэй ихлгөрөөс хөвцөлдөг юм хөвцөлдөг үү. Гүй шттэ үгүй л ахгүй. Арайч таасан. Арайч таас. Үгүй ер нь бол яг Азийн хөвцөл таарна. Батара таарна. Таарлаг байт юм би. Чи ч угаасаа баг юугаар бол одоо нэг 11 2 та хөхтэй хөвцөл чим таарч байгаа үстэй. Юу нь бол баг жинг мэнгэрээ болол тэн ш тэн нөгөөний төрж мөрхөөс юм нар бүр яссэн юм жий ойтон батал бол жингэрээ бол 42 байсан юм чи 42 тийм юм байт юм та олол одоо амьдралтаач тийм юм юм бол мэдэхгүй байна чи юм чи бол мэдэхгүй чичүүд мэдээлэгд багтаас юм байна баярлалаа чи тэгээд хатгаан чи барайд гар дангараа 42 Харин нэр их юм. Итэр намайг бүгдээр миний толгоор хатдаг болчтой тийм үү? Тэ? Өөр яах байхгүй. Ал бажи. Гутгал. Одоо алхаж одоо чи дуусаа. Одоо чамаас жинк аа. Тий. За одоо манай үндсэн нэг сэдвүүд байгаа. Тэрлэг бол үндсэн сэдвүүд байна. Анхны шинэ талаар яг заавал ярьдаг байгаа. Юу баг. Яш анхны шинэ мэд чи чим бас тийм бас тийм нандин манд нууц мууц байсан. Тэр нандинсаа. Тэр нэг нандин байсан. Тэр нэг нандин таавд тийчээ. Зүгээр энэ гоё ингээ манах ярьдаггүй ингээ айгүй гоё тийм. Нэгэн сайхан тийм од тойш шиг ингээ ярьдаг байхгүй. Оо тийм нүр чи юм бэ. Аа өвөл өс юм байна. За өвөл өч. За өвөл хаа нуу? Син дэлээ. Угаа тэгэл
Яг одоо нөгөө нэг тийм үгүй эгүү. Өвөл бишээ би зүгээр тэр дуул уу яж байгаа. Цун байж. За цун гэдэг чи яг Джейк Парид ч явж байгаа хэрэг шүү. А үгүй үгүй. 11-12 нь ч амар пари болдог гэсэн тэр явцал. Ямар пари? Чинк Улаанбаатар чинк пари болдог гэсэн шүү дээ. Аа үгүй эгөө парт чи март гэж байна. За бишээ зөө эргэдэг байсан. За за. Тэр бодгорлаа. Ахны шин бодгорлаа. За. Гэтэ айгу гой мой. Гоё л өвддөг гэж сонссон би мэдгүй байсан. Мэдгүй. Яа яа. Нэг 21 юм уу нэвтрүүлэх чинь? Үгүй ээ, нэг 25 штэ бүр. Юу яриад байгаа юм бэ? Чи яа дэ чамд анаа жоох хөөхдөө үздэм үү? Оо. Пора пора. Оорэ би чи нэг пора хатгаад дандаа жоох хөөхдөө. За. Нэг ихдээ миний инстаграмыг дагадаг хүмүүс дандаа хөвчлээ ер нь 18-аас нэг 21 2 нас. Тийм үү? Өндөр нь хэдвэл? Өндөр нь өндөр гардаг шүү. Инстаграм дээр өндөр гардаг. Өндөр гардаг шүү. Яг л. За өндөр гардаг нь надтай харилцаал өндөртэй хүмүүс агаах. Ер нь бол тэгвэл би чиний дагчныг харсан чинь Монгол үнэнний намхан хүмүүс ах ихтэй юм шүү. Монгол хүмүүс аа. Тий. Аа хүмүүс ер нь тэлэлтэн шүү. Өндөр хүмүүс. Аим дагч ихтэй байдаг. Өндөр хүмүүс хэдэн хэдүүлээ. Энийг дагч амир уу? Энд чи бэ бохом. Энд чи өрлөг ихтэй бас. Инстаграм өрлөг ихтэй. Тэгээд хэд байлаа би харсан чинь марц. Оо одоо 200 итэн 200 итэн. Тий 295,000 хаа. Газар гар 300,000. Би өөрөөс би бол нэг үхэх авцанаа л тийм бүгд одоо. Өөдөө сая таны хэлтгэр чи одоо нөгөө нэг өндрөр нь дагдаг тэгдэг бол бас нэг өөр шүү дээ. Тийм шүү. Тийм. Тэгээд дараа нь чихтэй чиний жижиг томиг одоо тийгээд эфирийн юм дээр хэдэж хүм мэдэхгүй байхгүй. Чам гарах юм зөндөө байгаа шүү. Яг тийм харсан юм шиг тоогоо чич гадрын битэг байсан юм уу л энэ ийм жижигэн байсан юм уу л энэ тий чам анхаараад дурлаж байгаа шүү чам дурсан зүүн сууч тий чи гарахдаг гэж аюугаа ингээл метр 70 эдтэй гоё баг загвар өмсдөг байсан яг тэгж харж байгаа нэр яг хараад одоо чи энэ одоо чи чи анхаад битүүтгээ адилхан юм шиг ингээл харагдаж байгаа суухад нэр шүү за яа ууч тий арайч гүй гүй чи таргамаара өргөнөрөө бишээ өндрөөрөө доор чи энэ гурван давхар юм тавьчихсан хүн аа яа Манай тэр нэр зургатаар гэдэг шүү. Манай нөгөө Иглийн хөтлөгч маань Баска гэдэг найзыг бас хүмүүс үчи чи ийм жижиг юм байсан юм уу л гэдэг байхгүй. Зургатаар бол үнэн гоё харагддаг. Хамл харагддаг юм шиг. Тэгвэл жижиг юмхтэй хүмүүст дуртай, эрэгтэй хүмүүс бас байдаг шүү дээ. Айгүй, ер нь тэгэхээр жижиг том юм хамаагүй шүү дээ. Арзмаар хамаагүй. Арзмаар гайгүй шүү дээ. Айгүй. Жижиг чигтэй байгаа ахлах чигч магадгүй багц зарим тохиолдолд. Бааж тэр нэр нэг үг хэлээ. Манай нөхөрлөө Яа өндөр бишээсэн болол хайла тарах байсан уучихгүй байсан бахад тэгдэг шүү. Тэгдэг үү? Тэгдэг. Гэтэл яг нэг бид нэг л ангилдаг ийм жижигэн чулуу эрдний. Аа. Ийм том эрдний чулуу бол энэ том явах. Энэ аим өндөөхгүй. Ер нь аль тийм үү? Энэ чи юу? Даймонд ийм би даймонд ийм энэ алаа ичих жоохоо. Тэгээд эрдний чулуу жижигэн бах тусмаа үнтэй үнтэй гэж хүмүүс тэгэл өгдөг. Тэгэхээр жижигэн хүмүүсээ л гаргасан. Тийм үү? Би гаргаад юм уу те? Чи өөрөө том юм даамаас те? Би байсан үгүй. Алаа тийм том юм зүгөө явж болцохгүй шүү дээ. Жижигэн өнөө юм нарийн хууранд болвол. Яг амьдрал дээр болвол тийм мөнгөө бодсон ч гэсэн тийм том алмаз илээ лээ. Гай аа. Гэхдээ ингээд газар дээр ингээд байвал том нь авна шүү дээ. Тэгээд үнгүү байвал яа. Үнгүү байвал. Аа үнгүү байвал. Үнгүү байвал. Си тийм үнгүү мөнгөө ч гэсэн шин бэ. Би тэр энэ үгийг гаргаж ирсэн аахгүй. Тэг. Томын л авна. Томын л авна. Жижигүүд ягаад тэгвэл манайхан ч застдаг болсон байх жижигүүд чинь. Чамин гэж хэлсэн. Чамин гэдэгт чам байж магадгүй юм яа. Чамин байна. Чи яг өөрийгөө хэр чамин гэж боддог вэ? Чама Чамин гэдэг. За за за. Юугаараа илүү чамин бай юу? Яг Гэхдээ одоо юу тийм байга байдал гэх юм уу? Чамин гэдэг нь одоо нөгөөний тийм юугч тайлбарламаар юм дээ нэг тийм гой мой гэхээсээ илүүгээр илүүтэйгээр нэг тийм нэг жижигэн ч гэсэн одоо ингээд нэг юм гаднах юм сум нүд нэг юм таарсан чинь наа чи чам байхгүй тийм шинэ сохгоод байна одоо ингээд одоо чинь миний хувьд ингээд нөгөө сагсан тайлбартай одоо ингээд роул модель болгодог нэг хүн байдаг байхгүй за би энэ шиг уайчвал энэ ингээд юм байна энэ үгэн дээр ингээд юм байна тайлбартай ингээд юм мэдээлэл хүрэхтэй ингээд юм байна чиний хувьд яг тийм үлгэр жишээ авдаг жүжигчин чинь хэм бай ер нь бол одоо ингээд нөгөө нэг заавал ингээд гадаадаас гаднаас тийм хэрэгтэй илүүтэйгээр би дандаа тийм ер нь Монголын манай уран бүтээлч жүжигчдийн ер нь юу н
уран чадвар нь их өндөр шүү дээ. Өндөр төвшин гэж би бодоод байсан шүү. Тэгээд одноо их чиг би экстуцийнхаа одноо их чиг болвол бишэр шүтэж явдгийн, урнаа их чигээ бас бишэр шүтэж явдгийн. Дээрэс нь одоо манай багш чи өөр артын жүжигчин Жагдамбын Ламхуу гэдэг хүн байдаг байхгүй. Ламхуу, Ламхуу агшиг бас их хүндэл шүтэж явдгийн, сутаа агш байна. Ер нь тэгэл манай томчууд бол бүгдээрээ эргэжтэй жүжигчдээс ч хин хамгийн мундаг эргэжтэй жүжигчин болдог орчин үеийн. Хинэ гэж бодчих. Чиний номер нэг нь. Орчин үеийн, миний үеийн гэх юм бол нөгөө нэг. Чиний үеийн биш. Орчин үеийн гэдэг нь одоо нэг амраа ахыг гэж боддог. За за. Дээр үеийн алтан. Би амраа ахад их ер нь дуртай. Гой жүжигчин гэж боддог. Амраа одоо яг чиний өмнө орсон байгаа шүү. А тийм үү? Амраа. Одоо өнөөдөр очсон байна. Өнөөдөр дугаар тавьчихсан. Аха. Тэгэд мишкагаас суур хийдсэн байхгүй. Амраа хатаа. Амраа ярьсан дээ. Амраа хийх ер нь их мундаг гэж боддог. Ер нь тэгэд хийж байгаа уран бүтээлүүд нь ч гэсэн ер нь нэг тийм шинэлэг, өнгө аясан ч гэсэн ер нь нэг тийм арай нэг тийм бас нэг шинэ юмнуудыг ингэж Монголынхон кино урлагт оруулж өгөхийг хичээж байгаа юм шиг харагдаад. Black energy. Энерги юм да. Эрч хүчийг өөрөөсөө мэдэр. Хамдэрдийг төгсүүлжээ дэлгүүрээ айс. Чи нөгөө амраа нөгөө өөрийн ангийнх тийг алсан байхгүй. Ангийнх нь угаасаа ялалт нөгөө эби боги тэ навчаа гэдэг энэ жанк үлдэх нөхрүүд байсан гинэ. Тэр үедээ. Яг одоо бол аюу мундаг үлдэж шүү дээ. Тэгэхэд чи одоо үлдэхт байсан нөхрүүдээс жоохон оногоо яриач ээ гэхгүй. Аа. Ангийнхныгаа алдаад чи. Хэзээ ч 4 жил яагаадчгүй үлдэхтэй бодлоо яриа да. Гэхдээ ер нь бол яг оюутан байх 4 жилийн хугацаал их тийм хүний амьдралыг дурсамжтай, явдалтай, дурсамжтай, хөгжилтэй эргээд яг ямар цаг үед очих уу гэх юм бол оюутан байгаа цаг үедээ л очих гэж байна. Тийм шүү дээ. Тийм. Тийм ч үгүй хамгийн нөө юу ч бодохгүй тийм. Гэхдээ яг одоо ингээд нөгөө нэвтрүүлэгтэр нэг болж исэн хөгжилтэй ямаа яриач гэх юм. Тэр орж ирдгүү шүү дээ. Орж ирдгүү. Юу нэр чи юм бол зүгээр муулцгаа тэр намаа гэдэг. Тот мууч тэр хогийн навш юм гэсэн. Хамаагүй. Бид нар үүтэй хамаагүй тэр яг хэсгэж оруулахгүй. Тэ хасч дээ хасч дээ. Манай ангихнаас чи одоо Мазин Жанчууч юм манай анги байсан. За тэгээд одоо 37 дахь тоочдоор тоглосон Нэмо. А за. X дүцэн Минжээ. Одоо хүмүүсийн дийлэнхэр мэддэж ээрэ эднэр бит хэд чи нэг амьлтаа. Тэгээд ерөөс ямар ч баян байдгүй ангир би гайхав. Антай л ялгүй байх тийм. Жи хийж болохгүй гэдэг оронд ихсэн. Яруу. Гүйгүй. Эсвэл яасан юм бэ? Төмсгөн нөгөө бүлдүүлчихсэн юм уу? Би юу? Яруу чиний хэрэг яриш байгаад юм. Өтөр гэдэг нэг юм. Бүлдүүлчихсэн. Эсвэл хамт байцсан. Хамт байц. Яг яадчгүй гэдэг хам их болохгүй. Бодчих л та. Тэр оронд нь өөр юм ярьж ийлээ л та. За тийм. За маа тэр оронд нь бүтээр спонсордаа сурчил. За тийм. Чи гоё бодож. Чи бодож. Аа влог ивент тгэгч Германы технологи, Герман технологи, Герман буудагаар хийдэг. Хуайсен байг шарааг. Баан баажс үлээд их. Гэсэн амсчаа та амсдаг болчиход байгаа. Ялда. Яа дутчихаг пи байгаа юм уу? Баан чи хаанаас вэ? Ха? Чи хаанаас вэ? Би гэртээ тоосон чи яа надад ууж байгаа юм уу? Оо чи нэр. Нэг сониохыг уух юм уу? Уу наач. Уумаар аа юм. Биш үгүй юу. Наач юм сонио. Пивиг арай хурдан хуцаад яж уугаад байгаас харагдаад байна. Аа амжиж байна. Өөрийгөө дуусгачаад. Гүү гүү би ч уудгүй юм чи. Чи зэ гэрээс ирсэн юм. Тэ. Аа за за. За тэгээд energy drink. Black energy drink алкохолны дараа сексийн үед гээд маш олон юм байгаа шүү. За сахаргүй сексийн үед хэрэгтэй бол аа. А энэ юм. Би тэр юм ядлж. Энэ нөгөө сексийг яг зөвхөн сексийн үед гэдэг бас байгаа. Зөвхөн зөв. Яа. Хаад юм битсэн. Бага бага. Ой. Юу ярьж байгаа юм? Энэ бол авто алкохол. За олоод өгч. Олоод өгч. Хаад хахаа. Алай хүүгээ байна олоод өгч. Яг. Германых юм уу? Тий. Энэ авто алкохол харж байна. Одоо чи одоо нүд дээр яг чиг уухаар авахгүй. За чинк дургуу өргөчлээ. Чинк дургуу өргөчлээ. Алкохол. Энэ энэ нараа. Энэ секс гэж байгаа юм. Тэгээ энэ чи секс. Энэ чи секс гэж байна. Чи өөрөө нэг заавал тэгээд яах вэ? Тэ өөр юм их юм. Яг тий чингээд боли. Энэ чи зүгээр энержи гэсэн л үү? Яг тий боли боли. Энэ одоо юу гэж байгаа юм? Тий. Энэ ингэн яг дангууд л уусан. Биш биш хэрэгтэй. Яг энийг ууштай. Энийг уувал ерөөсөгээд тас хүчнэ гэж байгаа. Эмхтэн уух юм бол шүү дээ ерөөсөө тэгээд ерөөсөө дайраа л идэх гэж чи. Цогцоо цогдоод ажилт гэж. Тэгээд чи үнэн нөлөөлөд байгаа байхгүй юу? Миний хоёр ахад хэрэгтэй юм аа. Тийм манай өөр тэгтэн. За тэгээд гэмэнэ. Тэник тэник маань зөвхөн шарт тавих биш. Мишэл зөвхөн шарт тавих гэж ойлгож болохгүй шүү дээ. Би өөрний шартдаг юм уу? Гэхдээ эн чинь илэг илгэн чи хэрэг илэрч байна. Чи чи илгээ бодоод насараа л уулаа шүү дээ. Асуу хүчтэй. Энд тэгээ урамлын юуны урамлын. Ээ тэгээ заавал мэдгүй мэдгүй асуу.
Нэг юм илчгүй. Урамтаа мэддэг юм уу чи? Та нар тэгээд ингээм юм сумаа мэдчих сайн тайлбар хийдэг шүү дээ. Дорны үзмийн модыг мэдтэн үү? Зү чот юм биш үү дээ дорны. Тэ нац савлгаа шинжлэх зовлон. Эм чи зүгээр ингээд зүгээр байнга өдөр өдөр болох уу гэсэн тоххой юу? Цэцэгт минь жасараа болоо. Аа ууч идэхтэй илгээ хамгаалаарай. Аа. Эм чи ууж идэхтэй биш ээ. Өглөө болгоно зүгээр ууж болно. Сэрээд би илгээдэл шүү дээ. Ууж идэхгүй наача зүгээр илгээ хамгаалаа. Илгээ хамаа зүгээр. Одоо тэгээд буруу байх ёстой. Илгээ гайг байгаа хөө. Тоо. Чи тэгтэй орчлонгоос ихтэй хэлсэн шүү дээ. Тэр болохоо хэлсэн байгаа би мэдчихэ. Чи үзүүс юм уу? Чанартай юм уу гэдэг дөө цаашаа гарчаад байна шүү дээ. За би хэмэлэх үү? Харин бидний дээр бор бор гэдэг. Тэр юм билий. Левел чанартай юм ахгүй зөвлөдөг. Гэхдээ хамгийн чанартай юм чинь бас хамгийн амар хүчтэй байгаа шүү дээ. Ер нь зөв миний зөв бас магадгүй шүү. Канек бид нараас. Би канек манек бол аа бас баян гол хэцүү шүү. Мэдгүй одоо за хуйгаа гасан манай мэдчилт байгаа. Хуйгаа ямаа. За тэгээд насараа уусан юм шүү. Би энийг хилчих гээд энэ ганцхан спонсор үлчээд энэ хилчих хөө. Цэцэгт мэдчилгээ. Цэцэгт мэдчилгээ болохоор хамгийн гол нь цэцэгт мэдчилгээг хүмүүс яа таатагаар хүлээж авдаг гэхээр эх орныхоо хөрсөнд ургуулсан цэцгүүдээр цэцэгт мэдчилгээ болдог. Оо тийм үү. Тий. Би бас өмнө ойлгохгүй. Ингээд урдаас цэцэг мэдчилгээ оруулж ирдэг юм шиг. Цэцэгт мэдчилгээ ч өөрөөсөө Монголдоо ургуулдаг юм аа. Тэгээд эмхтэй хүнд өх хамгийн гол бэлдэг гинэг бол Мишкэрэнцэг авах туртай байсан. Би амар туртай. Та нөхөр чинь бас зөндөө цэцэг өгдөг байхгүй. Манай нөхөрөө. Жоон төмс. Бүгд төмс биш үү? Хараа ингээд цэцэг гэж яхаар гоо ингээд өөрт ингээд үлдэх ч юм уу тий. Тим юм авал яад ээл гэдэг тий. Гэтэ яг нөгөө нэг анх яг ингээд болсч юм бол эхэлж яхад бол цэцэг өгдөг лээсэн л та. Одоо тэгээ цэцэгний тоо багасааж яхаа өөр юм руу орчихно. Цэцэгний тоо багасаалаа одоо тэгэл үгүй нөгөө хэрэгтэй юм аа. Өөрт хэрэгтэй туртай юм. Готл цөнх юм уу гэх нэ тэр юм. Тэ ер нь аль цэцгэнд амар тартай амар тартай. Надад бүр нэг хэсэг 7 хоногт нэг юм том цэцэг юм баглаа цэцэг ирдэг байсан. 7 хоног. Тэ. Дээд нэг цэцгэнд оогоо. Уггүй тэр манай нөхөр мөхөр бишээ зөвөр нэг. Зөвөр л юм тий. Одоо нөгөө нэг. Цэцгийн гараас гарах уу? Аа. Цэцгийнхаа араас гарна штэ. Тэгэд хамгийн амар нь яадаг гэсэн гэхэлэр тухайн үед яг эможи нэг 43 жилийн өмнө гэсэн байхгүй 3 4 тий 3 жилийн өмнө эможи нэгийг жанжибит хоёр хийжсэн юм. Аа за. Тэ яг нөө ид зураг авалттай 100 чэйсник хэлэхүү. Тэгэд 7 хоногт нэг ингэ цэцэг ийм том нөө савтай цэцэг ирээ тэр нь ухаж амжаагүй дараачих нь ирдэг. Тэгээ тэр цэцгийг яадаг гэсэн гэхээр жанчин авдаг гэсэн байхгүй юу? Мандагч мандагч манчин нэг охин төгчэйгээд тэгээ ингэж миний орд миний надад төгсөн цэцэг жанчин аваад чинь багач. Жанчин аваа 7 хоног болгоно гэсэн үгтэй. Өөрөө мөнгөрөө аваач жанчин. Хүний ямар хүүхэд охин ярьчихсан. Айгуу сууцна аваа сууцсан. Айгуу сууцна. Аваа сууцсан. Сапт ярьлаа шүү би анги хаа. Тэгээ нөгөө тэнийгэ бодсон. Энд жанчин тасарсан мөнгө таа. Тэгээ нөгөө хөгөө бодсон. Гэтэ энэ жоох хараач хуучин цэцэг байна. Бүгд жоохон онцон цэцэг байна. 7 онцон цэцэг шүү. Тэгэхээр тийч нөгөө жоохон бас нэг шиг. Үй. 7 онсны дараа өгдөг гэсэн юм уу? Уу 7 хоногт нэг цэцэг ирж байгаа шүү дээ. Тэгээ шууд аваад шууд жанчин аваад шууд. Аа тийм үү. Аа дүүлж бас болж байгаа. Нэрэ шүү дээ. Жанчин аа шамаа жагаасан биш үү яг үндэ бас. Ашигт мохоггүй эс. Э тэгдэвс жанчин. Эрүүл мэндэд зэрэглэхэд илүү хэлбэр боллоо. Витос зэрэг эрүүл мэндийн бэлтгэл. Бас нэг юу вэ? Манай Unitel те? Unitel, Unitel-ийн датаг урамшуулал эхэлсэн байгаа. Таны авсан дата 2 дахин үржигддэг зоны урамшуулал. Жил болгон зарладаг зоны урамшуулал эхэлсэн байгаа. 4.8 болоод 8.16 болоод би ч өөрөө Unitel-ийн хэрэглэгчтэй. Датаг хашраанад. Хашрааш. Хашааж байгаа. Чинка авч байгаа. Чинка аа. Тэгээ баян худалдаж авч байгаа. Уусаа дуусан худалдаа аваад байгаа. Дуусан худалдаа авчиж байгаа. Одоо дуусан худалдаа хэлж хитэн дата. За митхгүй одоо яг ингэ юу секс чи порн хаб мап бол аим гэдэг шүү дээ. Яа. Би үздэг үстэй чи яа. За үздэг бит удаа. За ордоо цагийн орчин цагийн үн. Үздэг гэж бол хэлэхгүй. Тэгтээ үзэж исэн. Үгүй үздэггүй гэж хэлэхгүй үстэй. Үгүй ер нь бол ер нь. За за олон нийтийн зүгээр үзэж байсан гэж хэлэх байхalta. Хальтай та яваад харна үстэй. Яг хамгийн суудыг орсон яг сайт ямар сайт байна яг үнэ. Мэдхгүй би тийм сайт майт ол мэдхгүй. 10 жил мэлт ингээл ангийн баннер ингээл нөгөө нэг охтод мохтодын хангаргуулыг барьж байгаа л үз үз гээл нэг ингэж үзүүлж үзүүлдэг байсан шүү. Наа чи зүггүй билгийн дарамт шүү. Чи ихтэй ингэдэг үсэр. Би тоглолт дээ. Дээл охтод ямар юм бэ? Яа уу. Яа уу. Чи юу чи гэдэг. За чи ихтэй сая арай хутлаа ярьчихна. Мандар мандар тэгдэг хэрэг шээ. Хаяа одоо чи их суудаа төгсөөд нэг ч удаа гарч орж үзээгүй. Тийм кинон үзээгүй. Кем бэ тийм үү?
тийм сайт майт болол за киног за ядаж DVD за DVD юу гэдэг DVD юу гэдэг юм тэр таны үед л тэр DVD тэр DVD мэй за хаасан байх тэгвэл ямар ч юм за даунлоод маулоод хийгээд аваггүй юу үгүй үгүй ёстой юм байхгүй би ёстой нэрээ хүүхдийн нэрээр ангал чинк аваа ичлээ тасаа ихтэй за тийм байх юм байна за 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 би сая юу ярих чаа нэг юм нөгөө аамир нөгөө юу үрдэг гэсэн штэ нөгөө дата үрдэг юу байна гэдэг дата юм дата чинь юу руу ороо явчлаа порно руу ороод явчлаа нөгөө сайт руу та сая тийм юм чи жил сард хэдэг үрд яадаг вэ гэж хэлсэн байхгүй юу Тэгсэн чи бодоод тэггүй би ингээд сард айгүй хэрэгэлдэж штэ дуусчул гэж ярьчихсан чи нөгөө нэг гурыг авчгаар тэр чин барыг нэг өдөртөө дуусчтэй гурыг уу тэгэхээр 100 гин гэхдээ ер нь бол одоо нөгөө нэг яг энэ карантин үеэр гэртээ байхаараа нөгөө нэг гэрийнхэн wifi хэрэглэж гараг болчих юм чи яг гадуур ингээд зураг авалттай ч юм уу сая 100 нийслэл хүүхэн дэр хөдөө зураг авалттай сар хагас байхад бол амар их татал хэрэглэж байгаа юм чи Хөдөө зураг авалтын хамгийн хэцүү нь юу вэ? Хамгийн гоё нь юу вэ? Хамгийн хэцүү нь жоохон цотрах гад байдیں۔ Ялангуяа эмэгтэй хүмүүс нөгөө нэг ус цасан дорхоос эхлүүлээл тэгээд нөгөө нэг тэр чинь нөгөө халаалттай байшин машин би сүултээ 9 сар гараад би тэт чи 9 сарын бараг дундуур буусан юм чам. Тэгээд нөгөө нэг голын өвөнд исэн болохоор 9 сард бол нилээн хүүт орсон. Голоод байгаа нилээн хүүт орсон. Тэгээд халаалтгүй би нэр баян өөрснөө гал малаа төлөөл усанд хүртэл бараг тэгээд нөгөө нилийн нөгөө нэг зайтай усанд ордог газараас нилийн зайтай болохоор бөөг нь олж аваад усанд ордог. Үтэн үү? Тийм. Бөөг нь олж аваад. Тийм. Би дуртай үедээ тэгж усанд бас орох. Ер нь жоохон цотрох таалдаг. Гоё бас гайгүй. Гоё юм нь одоо тэгэл яг бид нэр угаасаа л нөгөө стрессгүй ажиллаа яж байгаа юм чинь. Гоё байгаад өглөө нүд нээхэд л ингээл байглаараа л. Тэг гоё л та тийм. Кайфтай юм чинь. Ямар ч стрессгүй. Одоо тэгээд одоо баг утах байхад 20-нд орох гэж байна. Энэ жил ч үгүй ичээнд байсаг таарах нэ. Харин тэглээ. Баага маага үрдэлчнээс гачаад бид л. Гүү нэр яаж байгаа юм бэ? Бас бид хайгаад байгаа хөөхгүй. Амьдчнээс гарчаад ах чинь маний эдг 20-д байгаа хөөхгүй юм. За тэгээд дуусах хөл үдэ энэ бүхэн. Адгийн таруу гараад ичихгүй жил шүү. Тэр чин газар хөдлөлтөөс үүдэлт юм шүү те. Тийм шүү байлээ. Мэдгүй тийм их утаа ажиллахгүй тийм бол баг. Гэтэ нэр ингэсэл одоо тэгээд тэр газар хөдлөл мөдөлтэйг амтд нь мэдэрдэг. Тэр яг энэ саргуучтай барьд авсан байл. Одоо мишэл одоо нэг ингээл за ингээ киноны саналууд ирлээ гэж бодоход тэгвэл киноны саналуудыг ер нь дүрээ харж байгаа л жүжигчч өглөөж авдаг байх л та тийм. Зохиол уншил. Аа за зохиол уншин. Зохиол дээрээс чамд оноож байгаа дүрийг харах байлгүй дээ тийм. За би нэг юм дүр тоглох юм байна. Тэгвэл ямар дүр илүү тоглох гэж чинь ямар дүрийг хүлээж авахгүй? Эротик дүр хүлээж авахгүй. Аа. Яг. Ууса нөгөө нэг вайп таахгүй. Эм амар гоё би юм ийтэ өндөр нороо торотой гоё юм тий ирж армарч биш штэ гоё биштэй хүмүүс бол тасархан харагдана би бол би бас бод итгэн мэдээч эмгтэй уран бүтээлч үжигч хүмүүс бол үнэхээр энэ тасархай гоё би юм ийтэ бол бүр ингээд нэг тий залуу насаа нөгөө нэг дэлгэдэхтэй тийм амар муухаагаар биш амар гоё гоёор одоо ингээл тий за мишка ийм ярих юм бол би чамтай нэг юм ярив инстаграм дээр чи хизээний сэтэн сар юм юмаа чи амар тийм секси ганц хоёр зураг хавтад орто оролцсон байсан харсан. За хари. Бага бага. Би ёстой тийм зураг хийдэг шүү дээ. Тэс тэр аюу гой харагдчихсан шүү. Би зөв тэр аюу гой харагдчихсан. А та одоо энийг секси зураг гэдэг юм байна. Тэр чөлөө нэг доод. А тэр их секси зураг гэж хэлэх үү? Тэр секси юм байна. Энэ үү? Энийг секси зураг гэний. Энэ чинь секси дээр орно шүү. Гой харсан мөн үстэй. Тэр гой харсан мөн үстэй. Гой наа гой. Гой тэгэхэд наагч тэгэхэд ийм юмэрэг гарчч болдог юм уу гэж байна. Гэхдээ тэгтээ тэр чинь кино гэдэг чинь шал өөр штэ. Эротик кино мэнэ гэдэг чинь бол хүн дэр штэ. Тэгээ яг тоглохыг хүсдэг дүр гэх юм бол нэг тийм характерны дүртэл тоглоомор байт. Зэвүүн нэг тийм шоломлог нэг тийм шал нэг тийм өөрлөл дүр. Нөгөө нэг ер нь ингээ кино чинь киноны ингээ чи туслах дүрүүдэд ч ордог ингээ дүрүүдийг харахаар ингээ нэг тийм загинсан, нэмгсэн дүрүүдийг аягүй их тоглоод байдаг шүү дээ. Нэг шоломлог. Шоломлог уу? Тэр чинь шоломлог биш ээ. Базар уу тэрнээс амар юм уу? Тийм эсрэг төр өйдөг штэ нэг тийм одоо нөгөө нэг юу гараад кинонд дээр гардаг нэг архицсан нөгөө нэг аа наач халах цайтар бол сам таяа тийм тийм нөгөө нэг яад шо пентаусаар ярьж битрий үе уугар бол сам та тийм танайхан үе хараа сам та сам та фа пентаусаар хий нөгөө нэг юу штэ эсрэг гал төр нөө үе юм хий а биш тэр чин нөгөөх нь тэр чин үзег юм пентаусыг одоо үзчих чад амжиг уу штэ тэр үзе хүн болго яриад хаа одоо үзье те үтсэн дээр юм уу үзэгүн дээр үтсэн дээр юм уу үтсэн юм уу би үздэг үздэг юм уу тий Тэр хүн болгон л амин ярьж үздэггүй да за үзье үзье ойлчих үү те ойлдаг үл биш кино биш юм шиг юм те
Чи cash land bond unit дээр үйлсэн үү? Үйлсэн. Аль хэсэг дээр нь үйлдэв? За. Хоёр цаг. Уурдынх нь дандаа үйлдэв. Цохоор яа хоёр. Үйлнэ. Аль хэсэг? Үйлнэ. Тэр нөгөө нэг надад лайв дээр нөгөө нэг төөрчөөд 2 хил мэлийн дээр нь гаргаж өгдөм үү? Үйлдэв шүү дээ. Тэгээ бас нөгөө нэг төөрч ер нь тийм тэр ер нь үйлнаа. Үйлнэ. Чи чинь согт үйлдэхгүй би гайхаад байгаа хөөх. Ман нөлмөөс ойрхон. Аа, би нэг мал. Ойрхон. Би нэг мал. Тахатраса зэгийн эрхээ шалгар. Симпл ухаалаг зарцуул. Наа ч хэлийг ойлгохгүй. Тэгээд скол нөө сатайлаа нөгөө нэг гүст ингэж төрүүлж уншаад байгаа тийм. Тэгээд хизээ тэгээгүүд нөгөө өмнө сатайл дээр өвчин чи дараа нь. Шууд ороо тэгээд юу болов? Үсээ авч амжихгүй дүүтгэ уншаад амжихгүй тийм. Би чамаа хэлсэн шүү. Амарч дүүч юм байгаа тэр юм мөндний яач вэ? Си тэр киног очсон болохоор тийм хөнгөн жанрын гой кино гэж яваад хөнгөн хүлээж авч үзсэн болохоос тийм ойлж мөлж хүлээж. Үгүй яаж хөнгөн үтсэн ойлх юм бэл? Тийм үү. Тийч ойлдаг цен. Тийч ойлдаг гэж яг яаж үйлсэн? Чек газар 20-д 21 амж авдаг үтсэн. Би тэрнээс амар үйлсэн шүү дээ. Гэтэ энэ нөгөө юугаар гүцэхгүй юм бэлээ? Жүжиглэлтээр хуйга гүцэхгүй юм бэл? Чи ер нь мшил ингээд одоо мэдээж хүн юм чинь залуунаас юм чинь мэдээж зөв шоуд нь. Тэгээ шоуд хараа ойлдгоо. Шоуд хараа ойлдгоо. Уухараа ойлдгоо. Аа, ойлд нь штэ. Амьд дээр ойлдгоо. Окей, нөгөө нэг ойлдаг биш. Ойлох үед байдаг. Байдаг байсан, байдаг. Ингээд юм яриа л. Аа, тэ дээ нэрээ тэр муу ингээд ингээд ойл штэ. Эмхтэн хүн болгон л ойлжсэн мах. Эмхтэн ойлхыг харж ирсэн тэгэж. Эмхтэн өнө. Яг бүр амар тэгж уулж байгаа юм байна. Үзүүлж байгаа. Өтөө гаргацсан шүү дээ. Тийм бэ. Яг ихтэй хүмүүс яаж үлддэг нэг заа яг чамд дараа нь тусна үзүүлэх зай. Шигээр нь хараа. Чи ихтэй тэрийг одоо нэг бодоод байгаа. Бид нар нөгөө сүүс төр нь хөгшүүн орж болд юм уу? Болдог. Хэдэн настай хүн олж болох юм? Үгүй ер нь олбол ер нь олбол болдог. Одоо ичнэ мичнэ гэж яд чи арай. Одоо зүгээр ч айгүй мундаг ойл гэдэг чи бас нэг төрлийн авис мөн үү? Бид нар 40 хүчээр хойгоо орж байгаа. Хаптад сайн жижиг болчих юм билээ тийм. Гэтэ тэгээ 51 төдөө нас урчих. Ямар муухай бэ ёо. Яг ганц кино тоглох гэж тоглосон чи явчихлаа сэтгэл хэд. Би тэр чинь дүрийн цай мөхөл төгсөж байгаа байхгүй. Гэсэн чи шинэ цаг авсан юм уу? Орж ирсэн үү цагаа орж. А окей энэ нөгөө нэг notification энэ дээр ирээл. Нөгөө нөгөө юм тийм гэдэг. За. Манай нэг түрүүд тохтой яваад байгаа шүү. Утас нөгөө энэ цаг магадаа гинж минж зүүлт мүлт эм эм гэ тавьчихдаг байхгүй тийм дээ. Эмгч болохгүй. Хэлэхгүй яасан тийм. Нөгөө юу яадаг байхгүй нөгөө хүмүүс тийм нөгөө ямарч тийм нөгөө юу үзүүлдэг. Анхаар сонирхол. Анхаар сонирхол. Араа ингэдэ шүү. Ер нь бол манай нөгөө нэг телевизийн юунд ер нь бол нөгөө хөтлөгч хүн чинь үзэгчдийн анхаарлыг сорнуулахар эм гинж минж нөгөө алтлаг юм. Гэлцсэн юм зүүжлэхгүй юм бол ярьж байгаа юмруу биш энэ дэр нь гэлцээд байгаа юмруу анхаарал сарниулаад байдаг гэдэг ер нь бол журамтай. Тэгтээ сүүлээд бүх салбарт ер нь стандарт жоохон алдагдчихсан шүү дээ. Ийм зүүж хүмүүс гарч магаа. Эмэгтэй нөгөө нэг угаасаа нөгөө нэг чих онгорхой авч болтуу гэдэг чинь тэр чинь угаасаа л яг нөгөө хүмүүсийн нөгөө нэг атаачтуу хил амыг бүгд ингэ нөгөө эмэг ингээ хааждаг. Оо яасан сайхан хүмүү бай гэж харахаас илүүтэйгээр эмэг ингээ ямар гоё эмэг зүүдсэн, ямар гоё бүгд гэж тэгж нөгөө нэг хаадаг л гэж ярьдаг юм билий. Би угаасаа тийм том мом ийм хурандаач бүгд зүүд нэг бүгд зүүдг шүү дээ. Гинж менж зүгэл нэг иймэрхүүл жижигхэн эмэг л зүүд. Чи ер нь бол би ингэж аа за түрүүн яг гоё юм ярьжсэн чинь бүх юм юу руу явчихаа юм руу жоохон уран бүтээл рүү орох. Одоо яг үнцэн асуудал яг одоо жинк нэг заван асуудал төр эхэллээ. Мишель тийш яа ярихгүй чи ярихгүй гадаа чи. Нөхөр уурлаад байт юм уу? Үгүй ээ юу гэж. Дараа гэрт очиод жинк нэг бэлгийн дарамт болчих. Юу яриад байгаа юм бэ? Чи тийм байхгүй шүү дээ асуудал. Ээ юу моо түт түт. Тийм юм уу та байх. Би яах юм тэгэл тэр одоо нүуний тэгэл анхны махны юм аа ярьж мэрэлж чинь. Гүүг анхны юм ярих. Яг эхтэн хүн ярихад бол нэг гимгүүл ахал дэ. Эмэгтэй хүн бол тэр чинь тэгэл бас л тэр чинь охин нас гэдэг чинь бас юм шиг. Бидний түүх амар хавар нэг дэлгэл бид түүнд тоолол асуучих юм манай хүн тийм юм. Яг уурс амар. Яг уурсгаар би проект хийсэн юм даа гэх. Тэр чинь нөлөө сайрхан байна. Ямар асуувал тэлдэг. Сүрэн сөрх юм биш. Арих арих миний хөтлөөр. Миний тэр шиг юм. Цоны тэр шүлмэний явчихсан. Ер нь бас тийм мэлмэс ойрхон шүү дээ. Ойрхон тий. Та хоёр ойрхон хамгийн ойрхон гэдэг та чи краш ланд оны өдрөө үйлээгүй л хэвгүй. Сайн тий. Би чинь гэхдээ нөгөө нэг сабтайл хийх юм уу гэдэг амар үйл шүү. Тэр сабтайл хийх байсан юм уу одоо ойлгоч. Тэгээ Монголоор орчуулсан бол ойлгох байсан. Тийм яг орчуулгатай үйлсэн бол ойлгох байсан. За яхаа яхаа. Тэгээд за тэр анхны шүлмэн хамаагүй өөр юм яри тий. Хоёр дахь шүлмэн яриад хөө. Ha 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 ha!
эдэн шин нэг ялгааг штэ. Яг үстэ. За яг 15 дахь цагаас эхлэе. 15 дахь цагаас сонж байгаа үстэ. Одоо нилийн дуртай болчих штэ. За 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 сонсчих. Би зүгээр. Амаа сонсгоо сонсгоо. Би амьдралтай юм ярьж байгаа хгүй. Эхний угасаа гой өвдөх юм байна гэж байхгүй. Угаас тодорхой муухай. Гой өвдөх. Байхгүй байхгүй. Тэр тодорхой муухай. Тэр муухай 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 гой туу гой туу гой туу гой гой пу па ямар гой юм бэ гэдэг. За тэрнээсээ хэлээ үү. Бэлгийн боловсрол боловсрал алах гэж байна. Үгүй ээ, нэвтрүүлэг юм биш үү? Түгүй ээ. Манайх уу биш нөө төрний үр тэр юм биш. Төрний үр нэг юм подкаст биш. Тэгээд ингээд явж байгаа нэрээ. Яа, хамаг хөлсчихээ барайч. Зай зоох газар болсон. За тэр муухай муухай явж байгаа гой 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 ч юм уу? Үгүй гой юм биш. Па ямар гой юм бэ гэдгээс л ирээд чинь. Хата юу амар сайн мэдтэн наа таяа. Мэдтэн гэж үгч байгаа юм бичи. Дэлхийн бүх толгомдөг юм уу бичи. Толгоо найдаг юм чи чи. Бүх юм бичи. Чи эмхтэн хүмүүс л. Ингэдэж штэ. Бидний хүмүүс ингэдэг яг энэ сэдвүү гэж ярихаар хүү чи ямар юм заwaan юм ярддаг гэж хүн болоо. Би заwaan гэж хэлээг штэ. Гэхдээ ер нь гэхдээ тэгэж ярддаг ихгүй. А гихтэ цаагаараа хүн болоо өдөржингөө бодож шүнжингөө хитгэл зүйлхгүй. Энд чи тэг хаяа гоё гоё ярих бас гоё штэ. Гэхдээ юм муугаар ярих ихгүй ч юм уу. Тэг би чамд за нэгэн гоё болцсон дараа үгүйсэл тэрэх гэдэг байхгүй. Тэг юу юм яриулах гэдэг юм яа гэдтэй за хариул. За. Юу гэсэн үг юм бэ? Үнэхээр гоё зүй шүү гэж хариулчихд гоё болсон. Би өөрөө хийрээ батдаа лэрэ. Тэгж хариулахгүй тий. Тэгж хариулахгүй. Тэр чинь одоо зөвхөн биологийн л хэрэгцээ ахгүй юу? Чи хэрэгцээ гэж боддог. Биологийн л одоо нөгөө нэг. Үгүй чи одоо бол гоё сайхан ойлгоогүй явж байгаа юм шүү. Тэгээд чи баярласан. Тэгээд чи хүчээр ингэж ирэв шүү. За за хэрэгцээ хэрэгцээ. Эй гоо тийя. За хэрэгцээ хэрэгцээ урд урд. Тэгээд урд урд гэж шиг яа. Бара нүсэд идэхсэн. Өнөөд идэхсэн. Үгүй шээд чи доогоо. Доогоо гэж ингэдэг гэсэн чи. Йоо. Йоо. Би надад хэлчихсэн. Сайн хариу хармаа яа яа. Нилээ хэрэгцээгээд нилээ юу бол хэрэгцээ гэхээр нөгөөх нь ингээд нилээ гайхаад чи ядаж дуугарч байгаа. Тэгээд хэрэгцээ ч бас чи ойлгоо л доо. Чи ядаж дуугарч байгаа гэсэн нөгөөд нь гэсэн. Йоо. Йоо. Бача хоногоо ярьж байгаа юм биш үү? Чи ч гэсэн зүгээр хэрэгцээ жоод байсан шүү. Би хэрэгцээ ч хатарч байгаа бол биологийн л юм чинь. Биологийн юм. Хайш юм бэ? Биологийн чинь тийм сайн суудсан юм уу? Биолог гэж яриад байхгүй. Би зөв шат өөр мэдрэмж гоё. Хүний хүний юм. Аа бүр эдгээр тааж. Хүн болгоны хамгийн дуртай одоо ингээд кайф авдаг гоё зүйл ирээд шүү. Юунаас гоё л гоё кайф авдаг зүйл нэг мөн үхэр. Би бол тэгэхгүй энэ бол биологийн хэрэгцээ гэдэг юм. Үгүй ээ би биш миш гэж хэлээгүй шүү. Аа муу юм байна үгүй юу? Биш нөгөө юун дэр гардаг шүү. Game of Thrones дээр агт цэргүүд ирсэн. Би Game of Thrones үзэж байгаа шүү. Заавал үзэрэй. Заавал үзэрэй. Агт цэргүүд ирсэн гэдэг тэгэхгүй. Энэ агт цэргүүд юуны төлөө байлддаг бол гэсэн бохоггүй юм. Хоёр нөхөр хооронд ярьж байгаа. Гэсэн чи эднэр алтны төлөө гэж. Шодоогүй юм чи эднэр алтаар явах юм гэсэн чин ягаад хэрэггүй юм гэдэг. Гэр бүлтэй болохын тулд алт олж байгаа шүү дээ, тийм. Тэгээ яаж шодоогүй юм чи эднэр явах юм. Ер нь явж явж юм чи шодоотой холбогдоод байхгүй. Тэрэн шиг амьдралын бүх юм аз жаргал явж явж секстэй холбогдоод байхгүй. Аа, ер нь шүү дээ. Шодоотой холбогдсон шууд холбогдсон шүү дээ, тийм. Тэрнээс хэрэгцээтэй бол холбогдохгүй шүү. Тэгэхээр ер нь яаж үгүй амьд би сая хэрэгцээ гэдэг. За одоо яг гоё яриа лээ. За тийм үед аз жаргал гэдэг гоё яриа хэлээ шүү. За яваарай. Одоо ингээд асуудч гисэн одоо ингээл юу гэдэг юм хамт унтаа болол ингээл тий нэг оронд ингээл унтаа болоод ирэхээрэл ингээл хүмдэрэд ч гэдэг юм хөрөл маргаан ихсдэг штеп. Ер нь асуудэ ч гэсэн амар гоё ингээл халуун дулаан дотн тийм нэг хүн шиг байлгадаг юм чин мэдээж одоо тэр бэлгийн харилцаа гэдэгтэй. Бүр секс гэж хэлчихэхгүй юм чи тэгвэл ямар нэгэн хол байна надаас. Тэгээд гоо ер нь аа л бас юм чин хідэн ч насны хүн үзэж байгаа юм билээ тийм үү. Тэр чин тийм зүгээр хиллэг нь тэр юм чи. Тэгээд яг л тийм л тэг. Тэгтэл одоо бас За за дараа нь за дараа. Ер нь үстэ цаг уралд дуртай. Яа,
Хүү ингээ амар гоё юм ярихаар амар заавал ингээ заавалуулаад ах юм. Заавалуулдаг жүжигч гэдэг. Гэхдээ ер нь бол хасуудын амьдралд амар том чухал үн цэнэ байр суурийг эзэлдэг юм. Тэр нь холдоод ирэхээрээ л одоо юудын хоорондоо муудалцсан үүсдэг, харилцаа нь хүндэрдэг тийм болтгоо. Тэгэхээр тэр чинь тэгээл ер нь бол хасуудын юм дээр чухал их чухал юм. Ер нь амьдралын хамгийн чухал зүйлийн нэг юм юм аа. Тэр чинь байж ажлаас үр хөөхөд тогтчихж байгаа бэлгийн амьдрал байж ажл үр хөөхөд. Тэр бол ерөөсөө хүний амьдралын хамгийн чухал зүйл. Чухал аа чухал чухал. А тэрнээс ш одоо бүр ингээл таны хэлдгээр ингээл амар гоё дуртай амартай тэгэж бас тэрийг бас тэгэж юу яаж болохгүй байхгүй юу чухал юм чухал юм гоё дуртай шүү дээ дургу за дараачи асуулт юу байна өөр юм яриад өөр наатай манай хүн үнэн хэлэх шүү энэ чинь үнэн хэлэх байхгүй байхгүй би үнэн л хэллээ шүү дээ би ингээл чинь чухал биш юм байна за чи бас хэдэн ч насны хүн үзэж байгаа юм билээ тийм биз дээ бас зүгээр ярьж зүгээр ойлгуулахгүй тайлбарлахгүй болол энэ чинь эргээд нөгөөний хитэн сайтууд нь амар амар гарч игэв болоо манай нэтүүлээс мэдээ бэлдэх сайт бол хорвогийн манайхаас хэрвээ мэдээ бэлдэхгүй зүгээр болчих зүгээр хамгийн хэрэггүй сайт хамгийн хэрэггүй сайт бол Тэгээ маань үүсээ яг л бүр чинь бүр амар барыг тэр хүн тэнд хаал идчихэ. Тэр хүн тийм байранд. Чи би тэр чинь бүр амар би тэр чинь хүмүүс нэг өөрийгөө буцаад анхаарал төвлөрд оруулах гэж шидэд байдаг юм гэж ойлгож байна. Үгүй шүү дээ. Амар сайн сайн хийх. Зах зээл газар өнөөдөр ингээд 43 дугаар. 43 дугаар болтхийн нэг юусоо манайхаас авч. Манайхаас сайт авас мэдээ авахгүй байна. Тэг 43 дээр орж магадгүй гэж хэлсэн шүү. Зүгээр харин тийм тэгээд бас тийм юм юм бас байдаг шүү л. Би одоо тэр нэг юу бодчихсан хоёр зохиолын дуу чи ингээл байнга яваад байдаг шүү группүүдээр орж ирэл. Ген зүрэн группүүд нэг тэр хоёр дингэж энэ хоёр ингэж гэх. Аа за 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 за. Яагаад тэгэж хэдэм бол? Мэдхгүй одоо мэдхгүй байна. Би одоо мэдхээр ч юм хийдэг та. Би тэрийг бүр гайхаад байдаг. Чи тэлээд аа. Хүмүүсийн хоёр уу? Нөгөө эхний хоёр нь юу гэж боддог уу? Аа. Хүч тэрэр нэг нэвтрүүлэлт ороод хоёул яг чиг дээр асуух уу? Тэг яагаад гэдэг хоёр уу? Хоёрын хувьд яг секс юу вэ? Яг сим хэлэх болоо ч юм шиг яах бол чи юу гэж бодож байна? Мэдхгүй байна. За, Мишкагийн хувьд энэ ойлгочлаа. Тэр бол тэгэх тийм чухал зүйл биш. А тэгээд төдий. Хэрэгцээ төдий. Биолог. Батлаа. Мишкагаар явуулчихъя. Угаасаа чамс хийсэн мэт. Манай хүн нэвтрүүлэгт орох юм бол ер нь чөлөөдөө байхгүй бие барихаар өөрөө буруутдаг байхгүй. Чи нэр нэр. Би буруутгаад байгаа. Чи бие бариад буруутсан байх. Би өөрөө бие барьсан юм байна. Чи нэр буруутсан. Тэгээд би чинь жоохон тавилт баярлалаа. Одоо тавьсан мэт. Гоё цэцэг байдаг тийм нэр. Өөрөөр бэлдсэн. Бэлэг. Одоо тавьсан мэт тийм. Одоо тавьсан мэт. Тавьсан. За секс үе. Яг гоё юу ахгүй да. Энэ хаймар бие барьсан юм байхгүй. Цэцэг өнөрлөж гарчсан. Гэтэ бас нэ амар бас тэгж чөлөөтэй бас ингэж тавьчихсан. Манай түр чөлөөтэй бид өөрөөр. Тиймэрхүү юм бас. Тийм. Нэвтрүүлэх дараатаа бас тэгж яриад. За тэгээд энэ бол хорны хөрсөнд ургуулд цэцэг. Дээрэс нь энэ нөгөө тэр нь хэлсэн секс ихтэй ялаа. Секс ихтэн байгаа шүү. Тэр секс гэх байгаад. Гой нүхтэй байгаараа тий. Хараа. Тэгээ хараа гэдэг. Тэ чи наатай болж байгаа. Наад чимс төч жоохон сонгон сонсогч шүү. Хараа гэдэг. Нэг босдог юм уу гэж. Жил бүр энийг чинь уучрагвал рекламад гэсэн. Гүй уучрагвал рекламад шүү дээ. Мишка, майк сайн. Маш мишка өглөө 7 болтол гэж хэлээд байгаа юм ойлгохгүй юм. Тэгээ чи нэг гоо түрүү хэлсэн шүү дээ. Арх уусны дараа ингүй цаахаргүй яахгүй секс гэдэг байгаа. Би чи дээр арх уусны дараа гэхээн энэ чинь их шүү. Арх уусны дараа. За за ойлгосоо байлаа байлаа. Банк шоуд. Юу гараад байгаа нөхдөг амт нэг хоёр нэг орой тэмдэгдээд уун шүү дээ. Цэцэг мэцэг болно. Энийг хэрэглэн нэг өглөө нэнийг хэрэглээ. Өглөө. Бидгийг бас хүнд ингэж өгдөг бол бас хэрэгтэй шүү дээ. Энийг бол яг нөгөө тийм байна. Энийг уучаад яг хэрэглэчихээд өглөө нам цангаад гизэн. Хоорондоо аир холбоотой тийм. Бүх юм хоорондоо холбоотой гэхгүй. Тийм цэцгээр эхлэн шүү дээ. Бол хоёр юм бол цэцгээр эхлэн. Вайсенберг мэрг за Вайсенберг уудаг бол за нэг юу гарч ирэн шүү дээ. Вайн майн гарч ирэн. Тэгж байгаа нөгөө нэг хэрэгтэй мэрэгцээр буюу тэнгуүчээ сайн нөгөө хайраа нөгөө төч гэдэг тэрийг өглөө за за тэгээд хайсан за өөр юм байна тэгээд юм боллоо тэгээд нөгөө чиний нөгөө дургу юм хийн тэгээд явчихад тийшээ орон заяо тэгээд наа чиг болох واخгүй чи юу ойлгохгүй бид нар яг бүх юм тэгээд дараа нь гэрээст гэрте гэрээс гарах юм бол нэр доктороо зүгүрээ заяо элдөө багтаа мэгтэр болохгүй чиний дургу юм хийснийхээ дараа нөгөө юу гүзэрээ за гэм дургу юм гэм оф трансыг үзэхдээ датага интернетээс авар хоёр дахь хөрж байгаа шүү за чи одоо 3-ыг ав 6 болоод 6-ыг ав 12 болоод ороод юм заяо за дугаараа юм дэтгэгч Вайсенберг хамт байсан баярлалаа үзэж та Мишельтэй баярлалаа хүрэлцээ ирж бас үзэгчдэд өөрийгөө
илүү ойроос таниулах боломж олгосон. Тэгэхгүй бол нэг жүжигчд чинь дуучид чинь нөгөө ингээд тайзан дээрээс дандаа хүмүүстэй уулздаг. Яг ингээд өөрөөр энгийн байх нэг олон гардаггүй. Тэгээ манай влог нэвтрүүлэг бол яг тэр боломжийг хүмүүст олгодог байхгүй. Яг өөрөөр бол айгүй яг тайзан дээр байсан юм шиг байлаа. Тийм үү? Тэр яг уу амьдралтай юм байх. Энийг бол ахаа эхлэх үү? Бидгээ буцааж аваад ахаа. Сайнны хараа ярина шүү дээ. Манай хоёр их юм ямар асуудаг. Одоо энэ бидгээ буцааж аваад ахаа. Ямар асуудаг зүгээр чи яг өөр мэд. Окоо. Яг ямар шалгав шүү дээ. Ялгаагүй яг ингэ л байх уу? Тийм уу. Яг байгаар юм чи тийм. Тэ яагаад тэр жирийн бол муухай шүү дээ. Йоо. Тийм. Хоёр л угаасаа хоёр талаас нь сайн намайг яг хоёр талаас ингэж байгаа те яа. Би чамаг яасан. Үу за би чамаг яасан. Хий яагаад. Буруу юм. Жох нэг юм өгний нэг юм буруу. Тийм. Нэг буруу өгний сонголт хийх хөдөл тэр энэ хаа гэв. Гүүгүү манай нэвтүүлэгч угаасаа ийм ара. Хин нэг нь алдахыг л хүлээж идэг байхгүй юу? Ямар батар энэ хүрээ хин нэг хамаагүй. Хүн байж тээ яг заавал алддаг байхгүй юу? Яг нэг батар алдна. Тэр алдаан дээр л ажиллах нь битэри үүрэг байхгүй юу? Манай влогны үрэс үүрэл тэр. Тэр яг чи нөгөө за тэгэхээр чи нөгөө 15 дахь яраг байгаа. Нилээ хэмэрсэн үү сая тээ. Дургу юм энэ ойлголтчлаа. Тэгтээ яг ярихгүй жолно. Тэр яг тэр хамаагүй. Эч хүн их хүн бас. За хамгийн гол юм. Одоо яг юу төлөвлөж байгаа вэ? Шинээр Одоо корона дууссны дараа тийм. Ер нь юм уу салбарт хэцүү байгаа юу? Зохиол мөгөөд уншиж байгаа юу? Аа. Юу төлөвлөж байна? Одоо 2021 онд, 22 онд. 5 сард, 7 сард нэг 2 киноны юу санал ирсэн байгаа. Тэгээд дээрээс нь нөгөө нэг Жанжибит хоёр ч өөрснөө нөгөө нэг ID film гээд. Одоо студ production та. Тэрнийхэн бас одоо өөртний яг бие даасан уран бүтээлэг ер нь бол төлөвлөж байгаа. Аа за. Юу киноны санал ирсэн. Тэр киноныхоо юуг уншицсан нь нөгөө Тохол нь одоо бичигдэж байгаа ерөөсөө аль нь хоёр юм маань хойлоо бичигдэж байгаа бэлэн болоог байгаа. Эсвэл дөрөв юу? Яг дөрөв нь ол мэдэхгүй байна. Шуламлагт дөрөв. Шуламлагт дөрөв. Бага сайн. Зэтгэл жанчвчтыг өөрөө зааг. Тэгээ бид энэ. Жанч одоо өөрөө одоо цаач одоо өөрөө бичигдэж авчих болсон юм уу? Яа. Сайн гэдэг нь ганц найз нэг жанч байгаа л авсан юм шиг. Ганц чаддгийг. Чаддгийг юм уу хамгийн давтны үнэ бол чаддгийг. Чаддгийг болохгүй тийм. Бусдын чаддгийг. Тэр мэрийг болохоор бас яг нэг бас хадгалахгүй шүү дээ. Хайгаад байна ус тийм. Яс толтуул яс толтуул алуулах юм байна. Тэг жоох имэйлт байгаад. Имэйл бэ. Наа чи гэдэг би энэний сонссон. Наа чи зодоо хийсэн гэсэн. Зодоо хийчихсэн. Гэтэ зөв өнгөрсөн гэсэн. Өнгөрөөд нэг мангасах гэж утсан гэж. Өнгөрөөд байхгүй. Дээр юм гэхдээ 3 4 жил өмд гэсэн. Яа на за чири юу чири гэсэн юм. Шэ чи би өөр нэс. Хөөе нөгөө манай жүжигч мишээ чи юу вэ? Манай дүү юу гэсэн чи. Бас омглоо агвал шүү дээ гэж хэлэж байгаа. Тэгээ өөрөөр дүү ярьсан шүү дээ омглоо гэдэг. Омглоо ам. Чи жинк ингээд томрохч байгаа. Тэгээд буцаага таар ингүүлсэн юм шүү. Тэгээд юм сос. Эсвэл чи ингэсэн юм мэдгүй би юм мэдгүй надад болгоо. Тэгээ за хамт байсан та бүхэнд баярлалаа. Тэгээд YouTube битүүр YouTube-ыг subscribe дараарай. Тэгээд мишээлд цааш тахны уран бүтээлд өндөр амжилт хүсье. Тэгээд удахгүй 300 мянган дагагчтай болох юм байна. 400 мянган руу go тий. Гэхдээ нэг юм байна нөгөө битүүрийг жоохон mention дээр ядаж нэг 1000 дагагч хаа юм. Битүүрийг нэг жоохон хөдөлмжөөд байгаа тий. Нөгөө баачаах ял тах мэн гэж за бая ялтчих тий. Ийм л хүмүүстэй наачаа. Тийм болохоор харьцмаар гэдэг байна. Харьцмаар гэдэг нэвтүүлгийгээд байгаа тааш тий. Харьцмаар гэдэг энэ бодохгүй. Олон жил явж энэ. 20000 нүрт гэрч болцсон багш тий. Тэгэл бодоо. Тэгээ харьцмаар гэдэг хөө. Харьцмаар байгаа тааш. Тэр яг нөгөө хийсэн юмсэн ч нөгөө хуйгагийн уйлдаг бичлэг өмнөх дугаар дээр оруулах гэж ярьсан байсан. Тэгээд бас хуйгаа нөгөө битэрийг бас мөнгө төлөөд байна. Ойлгороо манах. Зогсоо зөвөрөөс гарвал хоол идэгээ. Тэгээ. Одоо ч хамт үзүүл. Чамд ч үзүүл надад юм шиг. Монголын хоолуудыг та бүхэн хэрвээ гарахаас эргэж бол ток токоор гэртээ захиалж авч ирэх болно шүү. TikTok биш, ток ток шүү. Ток ток тий. Ток ток. Тий. За баярлалаа. За баярлалаа манайхаа. Тэгээ. Баярлалаа. Та хатраса зэгийн эрхээ шалгар. Сэнт ухаалаг зарцуул.